За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. Дөвшөөгийн подкаст ирчүүд болон гараа та бүхэнд хүргэдэг. За тэгээд очроо маань Америкийн нэгэн улсаас, Дөвшөө маань Австри улсаас холбогдож байна. За би өөрөө Шведээс холбогдож байна. За тэгээд за энэ оройн минь төргий оройн болж байгаа учраас Америкт өдөр болж байгаа учраас өдрийн минь төргий аа. За өдөр оройн минь төргий аа. За бүгдээрээ энэ өдрийн минь төргий аа. За тэгээд юу байгаа хүмүүс маань бас нэг Монголоос нэг хүн оруулаад яадын та гурав нэг Монголоос хүмүүстэй ингээ яриач гэд. Тэгээ бид гурвын яг ярилцдаг цаг маань ингээд яг ингээд очроод маань болохоор өдөр бит хоёрын хувьд болохоор ингээд Европын цагаар ингээд жоох орой. Тэнгүүт Монголоос холбогдох хэрвээ хүн байн горыг хөр өглөөний 4 цагт орохоор болоод байгаа. Тэгэхээр 4 цагт бид гуравтай ингээд бас нэг суугаа ярих бас нэг тийм үнэхээр сонирхож хүсэх юм бол ярих л байх л да. Байн ингээд суух тийм хүн бас их ховор юм а тий. Ууг нь хит хит удааг орлтлох хийсэн. Тэгээ өглөөний 4 цагаас гэхээр аа наадах чи тэгвэл хэцүү юм байна гэх тийм байгаа. Тэгэхээр бас энэ цагийн зөрүү бас юм байгаа шүү. Тэгэхээр Монголоос хүмүүс оруулаач ээ гэд удаа дараа хүсэл тавьсан улсуудад хариулахд ийм байна. Тэгээ хэрвээ Монголоос орох хүсэлтэй байгаа улсууд ах юм бол өглөөний 4 цагаас босноо гэсэн үг шүү. За, сонь сайхан юу яцхана залуучууда. Оо намтайна. Ажлууд нь сайн уу? Оо тайван сайх. Энэгээр чи айгүй халуун л байна да. Ааха. Ер нь хаа сайгүй л халж дээ одоо. Ер нь дэлхийн тэр чигээр халаад байгаа юм шиг. Дэлхийн ер нь тэгэл дэлхийн доллар л ер нь их эвгүүтэй л байгаа шүү. Ер нь би бүр эртнээс л хилээд байгаа шүү. Тэ. Энэ ерөөсөө шууд утгаараа бидний энэ мах идэхтэй л холбоотой гэсэн шүү цаатдах. Дэлхийн доллар л. Ягаад вэ гэхээр? Үзэн. Нар байдаг газара байж л байгаа тий дэлхий яг байдаг газара ингээ байгаад энэ хоёр ингээд ойрын жилүүдэд ингээ дэлхий маш хурдтай дулаараад байгааг энэ эрдэмтэд судлаад сүүлийн 50 жилийн судалгааг ингээ анализ хийсэн чи ерөөсө сүүлийн 5 жилд бол бүр эрс дулаарж байгаа гинэ. Тэгсэн чи бид нар нар руу ойртцсан байна уу? Бид нар яагаад ингээ дулаарч ба гэсэн чи ер нь нар бол байдаг байранда байгаа, дэлхий байдаг байранда байгаа. А тэгтэл ерөөсө хамгийн үрд үн энэ бидний энэ мах идэхтэй л холбоотой юм биш. Яагаад гэх юм бол яагаад вэ гэхээр энэ үхэр байгаа ч дээ. Одоо бид нар чи үхрийн мах идэхдэг. А тэгсэн чи нөгөө хүмүүсийн нөгөө махны хэрэглээ жилээс жилд ихсээд ирэнгүч нөгөө нэг фермер чи энэ үхрүүдийг одоо жилдээ нэг туглуулдаг байсан бол зохиомжлор хоёр туглуулдаг нэг орлогоо бодоод ингээд үхэр ерөөсө хэлтүүлгийн ажил ингээд бүр маш ихээр ингэж одоо маш их үхрийг одоо энэ малыг гаргаж ирээд тэг энэ үхэр гэдэг амьтан чи хамгийн их өөрөөс их дулаан ялгаруулдаг амьтан юм биш үү? Аа за. Тэгээд бүр хэд кино тэр баримтат кинон дээр нь үтсэн чи ёо тэр үхрийн тэр нөө эрентгээгэр тэр өөрөөсөө ялгаруулж байгаа тэр дулааны ингээс. За дулаан. Энд тэр хүний ч тэр ер нь ямар альва нэг амьтны тэр энэ дулаан чи энэ өөрийнх нь бүдүүн шулуун гидснээс ялгардаг юм бэ? Тэгээ энэ доктор хурсан байгаа энэ одоо бидний нөө бас гэж яриад байгаа шүү дээ. Энчэнээс хүн чинь өөрийнхөө дулааныг ингэж ялгуурж авдаг. Тэгтэл үхэр өөрө тэр том гэтсэн тэр их одоо өвс ийтсэн тэр үүгээр шүү дээ. Маш их дулаан ялгаруулдаг юм байна. Ямар сонь. Сонин байгааз. Тэгээ бид нар маха хэрвээ багсах юм бол энэ бол буцаагаад ингээд нормал байдалд очно гэх тэр баримт кинон дээр ярьж ил. За энэ бол зүгээр бонус мэдээлэл байлаа. За мэдэж авмаар юм байна. За юу өнгөрсөн 7 он өнгөрсөн бидний подкаст бас алва тий. Тэр өстө сүртэй боллоо. Чика алууллаа юу? Очроо зүгээр үү? Очроогийн талаар нэлээд комментууд яваад байлаа шүү дээ. Тэгэлээ алууллаа. За YouTube-ээр юу болж дээ тэрүүгээр? Бид гурвын баг эхлээд тогтоолоо шүү дээ. Хамгийн их хандлттай юу боллоо шүү дээ. Нэрэл хэлсэн багшуу тий. Тэгэлээ. YouTube дээр чи юунуудаа уншлаа л да. За, комментууд. Комментууд бүгднийг нь уншлаа. Тэгээд ер нь бол урд нь ч бол нэг коммент чинь заа нэг 10-10 хамгийн дээд нь 10 лайк маягтай байсан. Одоо харсан ч л ерөөсөө 40-50 байл. Тэгээ энд бүр нэг 114 лайктай нэг айхтар коммент байна. За, шууд онцолж ийнө тэрийг. Тэгээ одоо хамгийн их лайктай тийм нэг коммент байна л да. Дава отгоно гэдэг.
ингэсэн байгаа. Энэ нэг сонин ноёнлог байдал байгаад байна. Ямар эмэгтэйг хайрладаг вэ гэсэн чинь эхнэрүүд хоолныхоо дээжийг нөхөртөө өгч нөхрөө маш их хүндэлт дээдлж байх хэвээр. Эхнэр хүн гэр орноо цэвэрлээд хүүхдүүдийнхээ хувцсыг угаагаад нөхрөө хертэ хувцсгүй байлгах ёстой энэ төр. Тэр нөхөр хүндлүүлж болно аа. Би бол хүндлийг хүлээн зөвшөөрнө. Тэгсэн ч гэсэн нөхөр гэж гар хүлгүү дахир тутуу амтын юм уу? Яагаад хамтдаа гэр орноо цэвэрлээд хамт хоол ундаа хийгээд хамтдаа амьдралаа авч яваад хамтдаа хүүхдүүдээ өсгөөд хамтдаа дэлгүүр хийсэд хамтдаа сонголтоо хийгээд ижлэхэн ажиллаа хийгээд мөнгө олоод гэсэн өнцгөөс харахгүй байна вэ? Үеийн залуусаа яагаад ийм ноёнлог хаанлаг байх хэвээр юм бэ? Хамтдаа л гэж сэтгэвэл сайхан юмсан даа үгэн гинэ. Тэг. За энэ комментэн дээр төвшөө юу гэж бодож байна? Бидний яг ярих гэдэс хэлэх гэдэс юм мөн байна уу? Би л арай л буруу ойлгосон болов уу гэж бодоод байна. Наах та би бол юу юм тэгж боддог шүү дээ. Тэгэл комментууд уншиж идэг ууралж байгаа хүмүүс ч байна, дэмжиж байгаа хүмүүс ч байна. Тэгэл өөрийн бодол өөртөө зөв. Тэгэл яг хүнд тэр хэмжээнд бас бид гуру гаргаж ирж ярьсан байнал гэж бодож штэ. Тэгэхээс биш одоо бид нар нэг тэрийг шүүгээд юу тэр хүний зөв бидтрийн буруу ч гэдэг юм уу тий. Гэхдээ бид нар яг энэ хүнийг шиг эрэгтэй хүн бол юм ноёнлог байх ёстой гэдэг талаас нь яриаггүй штэ. Ууг нь бол яг одоо тэр хүнд тэгжэл харсан байгаад штэ. Би бол нэг тэгж одоо тэр буруу ярьчихээс хэлмээргүй л байна. Яг уу тэгэл тэр хүний л бодол юм. Бас бид гуру яг гаргасан үндхийг хараад ойлгоод юу асна дэмтсэн ч юм уу эсвэл бол тэр талаар та нар жоохон буруу ярьчихсан ч юм уу гэж бичсэн хүмүүс байж л байна л да. Очроод юу гэж боддог ч очроод нэг жоохон юу нэг очроороо чиглэсэн комментэд бас байсан тий. Тий. Би ч яг уу хэлэхдээ буруу тайл хэлсэн юм шиг байгаа юм л да. Угаасаа яг асуулт нь өөрөө эмэгтэй хүнийг эрэгтэй хүн ямар эмэгтэй хүнийг хайрладаг вэ гэдэг асуулт байсан. Тэгээ яг би зөвөр яг цэвэр цэмцгэрчтэй нөхөр хүүхдтэй халамжтай тийм эмэгтэй хүнийг хайрладаг даа гэсэн утгатай юм хэлсэн юм л да. Тэгсэн чинь заавал нэг бандаж шамсын нугаж гэр орсон хүүхэд астрах ёстой юм шиг л бодсон юм шиг. Тийм юу өсөө биш те. Бид нар угаасаа л хамтдаа одоо ингэж юу яаж байгаа учраас те. Жон буруу л ойлголт л өгч шиг болсон. Мастер чигээрэл жоохон юу л яа. Яг надад хүмүүстэй бас яг нарийн тухтай сонсоогүй гэж бас магадгүй байх талтай л да. Тийм л. Тий. Тэгэл яг хата одоо тэгэл хүн болгоо өөрөөр ойлгох юм чи одоо тэрэн дээр би бол тэгж л боддог шүү дээ. Нэг тайлбар ийгээд ах юм чи юу ах вэ тэгэл. Ойлгосон ойлгосноороо тийм ээ. Гурлаа өөрөө өөрснийхөө ойлгоод яриад яг тухайн үедээ л хүн ярьж байгаа юм чи яг ярианы үед бас нэг хүний үгийн сонголтын дээр буруу байсуу. Тий. Байж байгаад одоо буруу ойлголт төрүүлсэн байх бас магадлалтай л бохгүй. Тий. Тий, тэгэхээр тэрийг одоо сүүлдэн заавал тайлбарлал. Одоо тайлбарлах юм бол ууралсан бол буцаад урлаа шүү дээ. Тий. Тэгэл. Тий, тий. Тэр юус цаашаал явъя гэдэг байгаа шүү дээ, тий. Тий, чигээр явъя гэх. Ууг нь бол нөгөө төвшөө Facebook дээр юу гэж ширлэн гүтэлчин за нэг 10 20 хүн request явуулдаг гэсэн энэ удаа бүр нэг ч энэ бүр юм их баг зарим нафрэ дисэн баста юм тийм найз үсэлд орж ирэхгүй нөө юурээсээ найз үсэлд орчихгүй би бүр гайхаад чи яач юм за Facebook дээр яаж ирэх вэ төгшөө За би Facebook дээр юу яа хамгийн их лайктайг нь л уншичихье тий. За. 52 лайктай юм биш хүн байна шүү. Энэ бас энэ арай их үгүй юу бас. Гэхдээ Facebook дээр бас комент бас өмнөхөөс илүү ийлээ тий бас. Үгүй амар их байна харин. 52 лайктай хүн би урдны лайк майк гэж харж байгаагүй юм байна. Аха. Сая харин энийг очроо хэлэхээр нь харсан чинь 52 лайктай хүн байна. Sonia Air Sonia гэдэг имэгтэй хүн байна. Ганц эмэгтэй хүний гэр орны ажил хийх ёстой гэж ойлгож болохгүй л тийм жишээ нь ажилдаа яваад ирэхэд нь гэрээч эмтлээгүй хүүхдүүдтэй хоолж хийгээд өгчдгүй ирчүүд бол миний хувьд үнэхээр тэнэг гэж боддог. Хатан ухаан шаарддаг хэрнээ хааны чинээ бай чадахгүй л байдгийн байна лээ. Зарим ирчүүд сайхан хайрцдаг ухаантай мэдрэмжтэй залуугийн өмнө бол хатан ухаанаа гаргаад хүндлээд явх нь ойлгомжтой л бах та гинэ. За тэгээд эндээс бол ямар ч байсан хатан ухаан гэж бол байгаа юм байна л гэж ойлголоо тийм ээ. Нэмэж ахад одоо би л тэгж ойлголоо. За тэгээд
өмнөх подкастын маань сонсоод өөрсдийнхөө сэтгэлдлийг бас сайхан нээн уугүй хэлээд бид гурвын хөндөж гаргасан сэдвээр бас ингээд өөрсдийнхөө бодлыг сайхан илэрхийлсэн бүх хүмүүстэд маш их баярлалаа. Тэ? Тэгээд ерөнхийдөө бол энэ подкастыг та нар ингээд бас комент бичээд ингээд оролцоо явах юм бол эдгээр чинь зөвхөн бид гурвын подкаст биш. Ингээд сонсож байгаа бидний подкаст болж байгаа байхгүй нэг талаар бол тэ. За, за өнөөдөр бүгдээрээ юу вэ? Хинээс эхэлэх үү? Бид гуравчсан бол ингээд тус тустай нэг нэг сэдв, зарим нь ч ингээд зарим тохиолдолд хоёр сэдв хүндэж гаргаж ирээд өөрсдөө хөвцөл бодлыг бас ярилцдаг байгаа. Энэ удаа хинээс эхлүүл дээр би өнгөрсөн удаа эхэлсэн баха тий. За, очроо нэг эхэлчих үү? За, тэгье. Очроо нэг нөгөө. За, тэгье. Нөгөө нэг гоё сэдвүүдээс. Би бас өөрт тулгарч байгаа юм аа асууч ил гэж бодлоо л доо. Өнөөдөр юу гэхээр энэ мөнгө гэдэг зүйлийн талаар л асуумаар байна л да. Тэгээд тэр тусмаа энэ мөнгөний хуримтлал те яаж мөнгө хадгалаад байна одоо хүмүүс та хоёр дээрээс нь сонсож байгаа сонсогчд маань тийм одоо мөнгөний хуримтлалыг яаж бий болгоод байна тэр аргаасаа зааж өгөөч ээ бас хуваалцаач ээ гэж хүсмээр байна л да. Би одоо яг бас мөнгө хуримтлуулъя гэдэг маш их хичээж байгаа боловч нэг л ерөөсө болж өгөхгүй байгаа байхгүй юу? Эсвэл угаасаа ийм байдаг юм уу? Эсвэл би арай жоохон буруу одоо хатгалаад байна ч гэдэг юм одоо юу гэх юм бэ? Тэр асуултыг би тойроос асуумаар бас сонсогч сонсож байгаа үзэгчдээсээ бас коммент хэлбэрээр бас туршлагаа хуваалцаач ээ. Тийм ээ одоо гэр бүлүүч шүү дээ тийм ээ. За тийм асуулт байна. За аль төвшөөс нь хэлмээр чи шууд сонголтой хэл. Оо аль нь яах вэ? За би эхэлчих үү? Төвшөө. За тэгэхээр. За зөргтэйгээр хийх. Зөргтэйгээр. За зөв. За одоо би хувьдаа ингэж боддөг юм а. Яг л бас хин очроо шиг ингээ өмнө нь бас яг тийм бодол төрдөг байсан надад. Ерөөсөө нэг хоримтл үүсгэж чадахгүй орж ирсэн нь ингээл гарчаад идэг усан байхгүй. А харин сүүлийн жилүүдэд арай дээр болоод байна. Тэгээ энэ нь илүү би бас зөв аргаа олсон болоо бас хоримтл дээр би ч биш үүтэй манай гэр бүлээ гэсэн тийм одоо төлгөнөө битээр бол нэг тийм байр суурин дээр зогсчиход байгаа. А тэгээд энэ нь юу вэ гэхээр нөгөө бас нэг өмнө нь би нэг мерсер яриад байгаа шүү дээ нөгөө минималист гэдэг байгаа шүү дээ тий. Энийг л энэний мөн чанар энэний утга учирыг л ойлгочих хэрэгтэй юм шиг надад санагц. Тэр номыг уншаад тэр тэгээд хоорондоо ярилцаа задлаад тэр ерөөсөө минималист гэдэг энэ үзэл чинь ерөөсөө хуучин юм хэрэглэх биш. Одоо тий тавилан мавлаг авах гадна талаас нь хүмүүсийг тэгж ойлгоод идэг юм шиг. А мөн чанар нь болохоор яг өөрт хэрэгтэй юм л хэрэгтэй юмыг л амьдралдаа хэрэгэл юу өнөөдөр чиний амьдралд хэрэгцээтэй байна тэрийг нэгт тавь а тэгээ илүү дутуу юмд ерөөсөө бити мөнгөө өр тэр чинь өөрөө чиний энэ амьдралыг айгу утга учиргүй айгу стресстэй тийм болгоно гэдэг л үзэл юм бэлээ л дээ миний ойлгосноор л тэгээ ингээд бодоод үзсэн чи яг тийм байгаа байхгүй өнөөдөр ингээд гэрт байгаа юмудаа ингээд харахаар би ингээ шаал дэми юмд ингээд юуч хэргэлдэггүй зөвхөн тухайн үедээ л кап аваад тэгээ тэр кап нэг за өстө макс нэг хоног л үргэлжлэх баг тий гой каптай байгаад тэгэл сарын дараа гэхэд ингээ зүгээр нэг юм хог болцсон байх жишээ нь эсвэл болвол ингээ огт танихгүй хүнд зориулаад өөрийнхөө одоо тий зовж олж байгаа мөнгөө тэрэнд ингээ зарцуулсан баг тэрний хооронд харин цаашаа далт хийжсэн бол энэ эргээгээд надад хэрэг болох байж тэ гэдэг тий бодлыг эргээгээд тэр авсан юм ингээ төрүүлж байгаа байхгүй. А тэгээд эргээд ингээ гэртээ байгаа юмнуудаа ингээ дүн шинжилгээ хийгээд хийгээд а энэ хэрэгтэй, энэ хэрэггүй, энэ хэрэгтэй гэдэг нь хуваарлаад дэрэнгүүт. За гэрмэн цайхан онгоогоо тэгээд эргээгээд надад яг юу хэрэгтэй вэ? Би энэ зовж олж байгаа мөнгөө ч юм уу те энэ юугаа мөнгөө би юун зарцуулах уу гэдэг юм энэ айгүй одоо те няхуур нямба болчихдг юм байлээ ерөөсө хоёул хоёулаа. А тэгээд нэг тийм лист гарч ирж ийлээ. Тэр нь болохоор иргэд одоо нөгөө хоримтл үүсгэж байгаа мөнгө байгаас та одоо тэр хоримтлыг бол яаж хийж байгаа нэг үүсгэж байгаа ингээд цалингаасаа ингээд тэгээ тодорхой хэмжээний цааш нь яагаад аа төвшөө бол тэр би австрийн төвшөөг тэр хоримтл үүсгэх тал дээр илүү төлхөө яриасаа би болохоор хоримтлаа хэрхэн зөв зарцуулах тал дээр
энэ төлхөө ярих юм бол бас дараа дараагийн хоримтлалт бас нэмэр болох юм болов уу гэж ярих гээд байна л да. Тэгэхээр би нэг юм хоёр лист ингээ гаргацсан. За хоримтлаас хоримтлагдсан тэр мөнгийг зарцуулах та эргээд одоо надад орж ирэх юм юу байх вэ гэдэг юмн дээр хөрөнгө оруулалтыг хийх тэр мөнгнөөс. За одоо жишээ нь одоо би нэг камер авахд тэр камер надад яг эргээгээд өдний хугацаанд тэр мөнгөө тэр одоо зарцуулсан хоримтлаас гаргасан тэр одоо хөрөнгө оруулалтыг надад өдний хугацаанд ч юм уу эсвэл ойрын хугацаанд надад эргээгээд тэр камер яг уу манай гэр бүлд олоод өгчин. Тэ? Аа тэ. Яг энэ үнэтэй адилхан одоо бит хоёрын хувьд бол камер, компьютер ч гэдэм юм уу тэ? Ийм технологийн юмнууд эргээгээд бит хоёрт одоо ингээд тэр нөгөө хөрөнгө оруулсан тэр мөнгөө эргээгээд бит хоёрт ингээд олоод ирэх хэмжээний болоод ирж байгаа байхгүй юу? За дараагийн юм нь болохоор хөрөнгө оруулалтаа одоо тэр нөгөө юунаас хоригдлаас хөрөнгө оруулах нь юу вэ гэхээр яг бит хоёрт өнөөдөр хэрэгцээнд юу байна вэ гэдэг листэ гаргах юм бэл. Хэрэгцээнд өнөөдөр яа харахгүй өнөөдөр угаалах юм ашиг хэрэгтэй байна уу? Өнөөдөр тоо сорогч хэрэгтэй байна уу? Тэ? Өнөөдөр зурагт хэрэгтэй байна уу? Тэрнэрүүгээ тэр болвол ингээд яг хэрэгцээ байгаа байхгүй юу? Машин хэрэгтэй байна уу? Тэ? А машин яг эргээгээ тэр эргээг тэр нөгөө мөнгөө гаргасан мөнгөө эргээгээд олж болно л доо. Тэгэхээр яг энэ хоёр листен дээр авах гэж байгаа юм уу тэр юм аа ингээ гаргаад тэрнэрүүгээ хоримтлаа ингээ оруулаад а тэгээд бас нэг тодорхой хэмжээний зардлыг одоо тэрийг эндээ зарцуулна энийг эндээ зарцуулна а тэгээд ингэж ингээ зарцуулна гэдэг листүүдийг л бүр ингээ маш тодорхой ингээ гаргачих юм бол бас цаашаага нөгөө хоримтл үүсгэхэд илүү нэмэртэй болох юм шиг надад санагдсан. За ийм л байна да. За. Тавчхан доо. За, миний хувьд бол одоо би нэг ийм уншиж ирсэн юм аа. Хүн хэдийн хэмжээний орлого олж байгаа нь чухал биш. А олсон орлогоо хэрхэн зарцуулж байгаа нэг чухал байдаг гинэ хоримтл үүсгэхэд. Тэг. Би тэрийг бол бас их үнэн байж магадгүй гэж бодоод байгаа. За. Yern harakhad neg tiim baidaltai tiime. Tkhere odo yak tuvshogiin yarsantaj bas tukhuul bolod irjij magdgul te. Yuu herekhtei yuu hereggu gedgiig saan shiidjideg. A yak zuv herekhtei yum hergeljideg. A ternes gadan bas a ter herekhtei yumig orloj bolohor yumig öörsnö hiij chadjivl khumus bas ikh. Одоо нэг мөнгө хэмнэхэд их хэрэгтэй гэдэг гэж магадгүй гэж бодож байгаа би. Одоо яг нөгөө нэг одоо бид гурав хоёр нь Европод нэг нь Америкт байж ийн а тэгэхээр нөгөө нэг энэ улсууд ч маш олон жил хүн амьдэрсэн болохоор бүх юм бэлэн болцсон. Мөнгө л байх юм бол бүгдийг нь худалдаж авч болдог тийм. А тэгэхээр энд нэг ийм сэтгэхгүй хөвд ч юм уу нэг тийм байгаад ах шиг байна л да. Одоо жишээ нь а Монгол би бол хүүхэд байхдаа бид нар ч тэгэл пүүз их өмсдөг байлаа. Тэгэл олдох юм бол нөгөөдхийн амар гаман жуга цэвэрлж өмснө. Тэгэл их ойж мойж өмсдөг байлаа шүү дээ. Тэгэл тэгэд энд ирснээс хойш би ер нь гутлын улнааж үтсэнгүү. Саяхан би бодож илөө. Тэгэл муудагж агаал бүр болохгүй болохоор нь одоо тэгэл дахиад нэгийг ад гэм үү эсвэл бол тэр баг байхыг бодвол бас нэг арай их гутал байгаад ах шиг байгаа нэг бодлыг. Хүн 2 3 гуталтай байгаад ахаар ш нөгөө нэг зэрэг зэрэг ингээд ээлжлэр өмсөд ахараас их хурдан муудахгүй юм ба штэ. Тийм болохоор тэг нааж үзэгүй л магадгүй. Тэг хүний бас нөгөө бэлэнчлэх сэтгэлгээнээс мөнгө хэр үргэлжлэх нь их яадаг байх л гэж би боддгийн. Хамаардаг тий. Тэгвэл хүний нэг бүтээл сэтгэлгээ гэж нэг юм байдаг штэ. А тэр чинь бас хоримтлалт их нэмэр өгөн шүү тий. Бүтээл. Одоо би тэрийг нэг ганцхан жишээ яриа. Одоо энэ манай нөгөө нэг хүүхдүүдийн юм сургуульд нэг юм дөрвөлжин юм нэг цаасан юм хайрцаг шиг юм байдаг юм аа. Одоо тэрэн дотор хийсэн юм уу анги дээр цуглуулд өгөхгүй. Нэг удаа манай охин тэрийгэ барьцсан ирж байна. Тэр чинь нөгөө нэг юм цаасан тэгээд нэг юм хувцар түгжээтэй хувцар бариултай. Тэгэхээр чинь хувцар бариул нь хураа амчт. Байна уу? Би тэгжэл бодож байна та ерөн. Сатчтай.
Үнэлгээ авах юм аа тийм. Яга салчих ба. Мэдгүй чиний тариа салтаа. Чи юм уу оролдчих уу яв. Үгүй яг юун дээрээс нөө дөвшөөгийн ингээд нөө охных нь юу хуванцар сав салаад гээд тэгээ тас. Тэсээ үш хамгийн үнэтэй хоёр зөвлөгөөг өгөөд дуусчих. Яах юм тэгээ дахиад яах. Одоо тэгээ да. Одоо тэгэхээр чи очроо жоохон сонирхолгүй шүү дээ. Зүгээр зүгээр зүгээр. Оо салчтгий за. За бас одоо би ярих юм. Одоо бич чинь. За тэр нэг тэр цаасан савных нь ховцор бариулсан салцсан байсан байхгүй. За. Тэгээ хоёлаа авах уу яах уу гэж ярьж байгаад хүмүүс наадчих уу нэг атайхан юмумаар хийчих болмоор ингээд тэгж байгаа нэг юм тууз байдаг шүү дээ. Аа. Туузаар юм бариул хийгээд амар гоё бантаглаад. Тэгэхээр тэр шиг нүүн цаасан хайрцаг зүг зүгээр юм чи. Тэгээ бантаглаад хийгээл өгсөн чи нөгөө ч өстө гоё моё гэж тэгэл аваад чам шилэн байхгүй. Тэгээ би бодчих исэн бохгүй. Ингээл дөнгөж сая 10 үед яврал химчиж байгаа бохгүй. Тийм ээ. Тийм бай. Тийм. Тий, тэр нөгөө нэг цаасан савы чинь байнгын авч явдггүй нөгөө анги дээр авч тавьчихдаг. Аа. Ангитаа нөгөө нэг хийсэн юмнуудаа дотор нь хийж хадгалдаг сав байхгүй. Тэгээд хичээл дуусгаар авч ирдгий. Нэг одоо нэг жилийн хичээл дуусгаар. Тий. Зүгээр наазах нь хүн хэрвээ нөгөө нэг одоо би бол яг юуны тухай ярмааргүй байна л да. Та нар одоо цалин тий одоо сая төгрөгийн цалин авсан болвол тэдээгээ цааш нэгээ тэдээгээ эд энтер гэж ярмааргүй байна л да. Ягаад гэвэл тэр нөгөө нэг айгүй хэцүүлтэй. Би яг өөрөө хавд мэдчихин. Биш нөгөө нэг 3 хүүхэдтэй. Биш юу ах удаа эхнэр бид хоёр 3 хүүхэдтэй болохоор бид нар ч нөгөө нэг юм маш зардал маш ихтэй байдаг. Аа. Наа зархамд л идэж уух хэрэгтэй. Тэгэл нөгөө хүүхдүүдийн хувцас тий. Тэр нөгөө хүүхдийн юм чинь нөгөө нэг баян ингээд нөгөө хүүхэд өсөж байгаа болохоор баянгийн зайшгүй авах хэрэгтэй болчоод идэг болохоор тэгэхээр би зүгээр тэгжэл бодсон юм. Зүгээр юм бүтээлч юм одоо хүн гарын дорох материалаар янз бүрийн зүйлийг хийж идэг бол бас их юу байх л да. Мөнгө хэмнэх боломжтой юм шиг надад санагдсан байхгүй юу? Одоо жишээ нь яг миний тэр тохиолдол шиг тэр савны туузыг нээж өгчөөд а тэрнийхэн мөнгийг би цааш нь хадгаламжинд хийчих бас боломж байна л да тийм ээ. Тий. Тэр чинь нэг 10 евро ч гэсэн 10 евро гэхгүй үнэхээр цуглуулбал Окей, өнөөдөр сав авцсан гэж бодоол. Цааш нээждэг тий. Тий. Тэгэхээр яг төвшөөгийн санаан дээр нэмж хэлэх юм бол нөгөө нэг олсон орлогоосоо яаж зарцуулах вэ гэдг нь буцаагаад хэмлэхэд их хэрэгтэй тийм зөвлөгөө юм байна гэж би өөрөө ойлгож авсан. Аа хоёрдугаар бид нар бүтээл сэтгэлгээгээр бас янз бүрийн зүйлийг ингэж нөхөж болох зүйлийг одоо нэг удаагийн хэрэглэгдэх юмнууд байдаг шүү дээ. Тэрийг нөхөж болох аа эсвэл хүнээс түр зуур зээлж болох тэр бас байж болох юм байхгүй бид нар нэг удаа хэрэглэх юм бол найз нөхдөөсөө түр авдаг ч юм уу тийм ээ яагаад болохгүй гэж бид нар тэр нэг удаа хэр тийм нэг зөндөө байдаг шүү дээ одоо нөгөө нэг зал одоо шин нэг гурван залгууртай нөгөө нэг юм хужаа залгуур гэж ярьдаг шүү дээ нэг гурван юм ярдгар төмөр иш гэдэг юм уу юу гэдэг нөгөө нэг юм арзатгийн залгуур гэдэг шүү дээ тийм Тэрийг нөө хоёр болгож хувиргадаг нэг юм байдаг шүү дурдан залгчдаг одоо яг юу гэдэг юм бэ одоо би мэдэхгүй нь. Одоо хувиргагч юм уу да тий? Хувиргагч гэж хэлэх үү баг. Тийм шин би заавал тэр юмыг нэг удаа хэрэглэхийн тулд тэрийг худалдаж авах хэрэггүй найзаасаа авчвал тэгэл болчихж байгаа сте. Тийм. Тэрийг би худалдаж авсан гэж гэхдээ энэ хүний мөнгө хураана гэдэг чинь хүний их нөгөө нарийн тооцоол юм болоод гэж би бодлоо. Тооцоо бас их ухаан юм шиг байна маа тий. Тийм. Хүн тэгэд тэрэндээ бас өөрөө их их хөдөлмөлтэй байх хэрэгтэй юм шиг байна. Яг мартаж чаддаг тий. Одоо шин би сар бол окей, сар болгоны цалингаас 100 сая төгрөг хоошо хийнэ. Тэгэл хийчихэд надад юу ч тохиолдсон би авахгүй гэл тэр яг мартчихдаг би энэ хязгаарч авч болохгүй гэл тэгдэг болвол а гэхгүй амар цуглуулаад идэг тэгжээд нэг өдөр яг ягтчихдаг юу ч мөнгөгүй болчдаг. Тэнгу заа за хүнээс ууж ахаар гэл нөгөөтгөө аваад хэрэгэлцдэг. Тийм байх юм бол бас харамсалтай тий. Тэ. Тэ, миний хувьд бол нэг ийм л юм байна да. Яг одоо тийм л юм толгойд орж ирчихин. А гэхдээ одоо энэ хүмүүсийн хүсэж байгаа юм чинь гой гой санаа их орж ирэх байхаа. Тэрнээс бас гуруула хараад болцмаар байна тийм ээ. Яг үнэ.
Тэрээс айгүй чухал юм аа. Би ерөөсөө бас л мөнгө зөнгө цуглуулах гэж их л бодод юм. Тэгээд бодол дотроо цуглуулна да ер нь. Харин тийм ээ. Тийм, одоогийн байдлаар бодол дотроо цуглуулаад байж гэн. Яг хөө тэгээд баг цагаар болж л таарна л да. Тэгээд сайхан зориг байхад тийм ээ. Тийм. Тэгээд одоо тэд ямар айхтар нөө мөнгө хураах чинь гээд нөө 3 3 үхтээ үжиж идэж ухаа химнээд өмс зүүхээ химнээд цуглуулад ил тайна биш. Бас эцүүлтэй. Тийм. Тийм. Та тийм л бодолтой байна да одоо энэ бүрэн энэ сонсогчид маань их гоё гоё хариултууд өгөх байха. Аа. Тэгэх байх. За очроод ямар бодол юм? Аа хамгийн анх Америкт ирээд. За. Тэгээд энэ Uber гэдэг ажлыг хийгээд хөөхөн бас мөнгө олж боломжтой юм байна гэж бодоод тэгээд бас хөөхөн бас мөнгө цуглуулчих юм байна гэд. Тэгээд эхнэр бид хоёр мөнгө цуглуулах гэж үзвээ. За. Тэгээд ерөөсө болтгоо ерөөсө тэл нэг олсныхаа хэрээр үрэл гарын салаар уурсгаал. Тэгээд дээрэс нэг Америкт анхудаа ирсэн болохоор юм болгох нь гоё харагдаал тий. Тэгэл юу гэдгийг заа нэг кейт гэдэг чинь заа нэг дунджаар нэг 60 70 доллар байгаа гэж бодохоор яг нь Монголдоо Монгол руугаа шилжүүлээд үзэхээр нэг 200 мянган гарсан ч гэсэн эндээ яг өөрийнхөө цалинтай харьцуулаад үзэхээр зүгээр нэг хэн байдаг. Очоод тий нэг ганц цаг ажиллаад ганц хоёр цаг ажиллаад олч мөнгө байгаа хгүй тэгэл өө наатаа авсан юм хэмтэх юм байна гэхэл тэгэл яаж нөгөө Монголд чинь бид нар чинь иймэрхүү юм хэрглэж үзээгүй учраас дөнгөж ирэнгүүтлээ маш их юм хэрэглэн зарсан л та одоо электромараа ч гэдэг юм уу тэгэл үзүр үйлчилгээ хувцас хунар гэл тэгээ байж байгаа л нэг өдөр шийдэл за ерөөсөө болио одоо хоёлоо мөнгөө хуримтлуулъя хурай Монголд очихтаа бас нэг хитэн дөөрхтөө очие гэдэг. Тэгээ цуглуулсан бас л цуглуулж чаддаггүй ерөөсөө болдгоо. Тэгээ нэг өдөр манай дүү, манай төрсөн дүү бас энд байдаг гэсэн байхгүй юу? Тэгээ энэ сургуульд сурдаг байсан. Тэгээ өөрийнхөө сургуулийн төлбөрийг өөрөө ажил хийж олдог. Бас айдлах Uber хийдэг байхгүй юу? Тэгээ нэг өдөр тэгнэ. Биш очраах та надад нэг 20 доллар өгчөөч гинэ. Яах чам гэсэн чинь бензин хий. Юу яриад байгаа чи? Шкавар дүүр мөнгөтэй гэж. Тэндээсээ бензин ихгүй юу гэсэн чинь. Үгүй ээ, тэнд би тийшээ хурж болохгүй гинэ. Тэгвэл тэндээс яг хамгийн анхны сэдлийг авч байгаа байхгүй юу? Ямар сони юм те. Тэндээсээ 20 доллар аваад ажиллаж байгаа буцаал 20 доллар хийчихнэ те. Заавал надаас авах шаардлага юу байгаа юм гэж би бодож байгаа байхгүй юу? Тэгсэ чи яг л маа дүүгийн дэ лок нь болохоор тэнд ерөөсө хөрөхгүй. Тэг байхгүйгээ ботцсон. Тэгэл яг л хүнээс 20 доллар аваад гэс бензин нэгэл ажиллал буцаагаал өгөөл ингээл тэгэл цуглуулад байдаг юм байл та. Тэгэд би яг бодсон байхгүй. За ерөөсө орлого, зарлага гэсэн хоёр календартай болъё те. Орлогоо нэг бичдэг. Тэгээ зардлуудаа нэг бичдэг гэл. Тэгээ одоо манай гэрийн хаан дээр юм хоёр том календар өгөх байхгүй. Олсон орлогууд тэгээ яаж ажиллах уу, хэдэн цаг ажиллах уу, өдөр ямар хоол идэх үү, яах вэ гэхүү гэл өглөөнөөс ахууллаад орой болтол зүгээр бүх юм одоо энэ дараалтаа явдаг. А хажуудлын календар дээр болохоор ерөөсө одоо зардал тийм ээ. За утасны мөнгөг нь, кабелийн мөнгөг нь, интернетийн мөнгөг нь, за машины мөнгөг нь, бензин хэдэн доллар гэх бүх зардлуудаа бичсэн. А тэгээд яг зардал орлого хоёр чинь яг ингээд тодорхой болцохоор цаашаа мөнгө хийх боломж аягүй болчиход байгаа хэрэг үү. Тэгээ нөгөө дээр нөгөө хосын жор дээр ирж исэн олон тогтоотой те тэр тогтоороо бүгд ингээд хуваарилж хийдэг. Тэг. Яг тэгээд хичнээ тэгж байгааш мөртлөө бас л сэтгэл дундуур байгаа даа байхгүй бүр ерөөсөө. Тэр тогтундаа гар хүрчээлэн гэж юм. Тэр орчоод байгаа байхгүй. Тэгээ миний бүр сүлтээр уур хүрээд яагаад болох байгаа юм бол одоо юм санхүүгийн мэдлэг юм дутуу юм уу эсвэл одоо ямар хайшаа юм зингээд би бүр өөрөө гайхаад байна. Тэг. Харин тийм ээ. Тэгэхээр тэгэхээр бас сонсож байгаа та хэдэн бас хуваалцараа тэг ямар сайн арга байна. Мөнгө бол хоригдлуулмаар байна. Хүүхэд том болоод байна. Тэ. Аа. Тэ дараа дараа чи хүүхдүүд төлөвлөгөөнд орж ирээд байна. Тэгэхээр одоо мөнгө хөрвүүлэхгүй болвол болохгүй байгаад байна л та тийм. Тэгэд энэ гадны нийгэм чи өөрөө бас юу юм аа тийм хүнд өгч чаддаг хэрнээ бас цаагаар бас айгүй сан буцаагаад авчаадах юм тийм айгүй сэ. Ээ гайхалтай. Гэхдээ тэр нэг гоо мундаг юм аа. Тийм. Одоо та хэдэд кредит карт байна уу? Карт уу? Тийм. Тийм. Кредит карт байгаа юу? Зээлийн карт уу? Зээлийн карт шууд зураа зураал тэгэл дараа нь төлдөг.
Яа би бол өстой тийм дургүй шүү дээ. Тий юмыг хэрэгэлдэггүй шүү дээ ерөөс. Харин би бас ерөөсө хэрэгэлдэггүй байхгүй. Манай хүн болохоор авчи хараа амар юм байна гэн. Тэ тэр чинь яг энэ Америкийн бас аюу тун бодлого байгаа байхгүй тий. Битгий мөнгө хадгалаа зүгээр эргэлдүүл наад мөнгөө өгөр. Тийм учраас би танарт нэг 2000 долларын зээлийн карт үү наадгараа сайхан зур. Үу маш баг барыг байхгүй. Зүгээр үрээдэ гэдэг байхгүй. Тэ би бас тэрэнд ерөөсө тэрэнд бүртгүүл чи тийм зээлийн карт авах хэрэгтэй аюу дургүй. Тэ гайвалж зүгээр миний кармаас гарахгүй шүү дээ сайхан зэрэг зураад байдаг дараа тэрийг авчихна шүү дээ үүлээ үзэн гэж бодлоо. Тийм шүү дээ. Би бол тэр чи ястаа дургу байвал байгаад байхгүй бол байхгүй хоороо байж ахгүй бол үртэй байна гэдэг чи юу нас хэцүү шүү дээ. Харин тэр чи одоо хүний амар стресс түүлэх байх гэж байгаа даа. Ер нь стресс түүлэн л дээ. Аа. Тэр чи тэгээ нөгөө баян нөгөөдхийнхөө төлөө тэр үрний төлөө амьдрал бас хэцүү шүү дээ. Яг го хэрэгтэй юмдаа зөв л байх л да яг зөв үед. Зөв цаг үед зөв юм зарцуулж тэр нь буцаж орж ирж яадаг эсвэл өсөж орж ирж яадаг тохиолдол тийм ээ. Тэгэхгүй зүгээр идэж уухын төлөө зээл тавиад ивэл хэцүү. Тий. Юунд яаж вэ гэдгийг хамгийн чухал л да тий. Тэгэхээс үүш бас сайхан зээл мэлэр сайхан босгоод амьдралаа босгоод ирчихсэн зөв цаг үед нь тий. Тэгээд зөв юм зарцуулаа зөв эргэлдүүлээд мундаг байгаа хүмүүс байгаад л дөндөл байгаа хэл та. За ерөнхийдөө тэгэхэд хүмүүс маань яг энэ сэтгэл төр очроогийн гаргасан сэтгэл төр бас сайхан өөрсдийнхөө энэ амьдралынхаа туршлага дээр гаргасан тий гаргалгаануудаа бичээ. Яг тэгх ёстой гэдэг яг нэг эцсийн төв шийдвэр бол байх бах тий энэ дээр бол. Гэтэл энэ юуны санхүүгийн хүмүүс их сайн аа юу гаргаж тавьчих бах. Тийм бас айхтар хүмүүс байдаг шүү дээ. Бүр нэг тийм төр авсан юм аа ч гэсэн бичиж идэг. Тийм хүмүүс ихсэн хөрөнгөлт энэ санагдаад тийм надаа өөрснөө санхүүгийн мэдлэгтэй хүмүүс тийм ээ. Байнгын нөгөө сарынхын юм тооцоонд нь байдаг. Аа тэгээд би гадаадад байгаа хүмүүсийг хараад байхаар хүүхэдгүү эсвэл бол ганц би хүмүүс эсвэл залуу хосууд мөнгө цуглуулах илүүх боломжтой байдгийн шүү дээ. Тийм. Хүүхэдтэй болоод ирэхээр л яалтчгүй тэгэл яана л да нэг ч байна уу хоёр ч байна уу тэгэл ямар нэгэн байдлаар зардал гарч л таарна л да. Тэгээ нөө хүүхэдтэй болохож нөө санаандгүй зардлууд маш их гардаг. Аа их шүү дээ. Гинтин тий төлөвлөгдөв. Дор ажил хүүхэд өвдөл шүн аптек явхад аптек дээр очихор нөгөө нэг шүн онгодог аптекуд байдаг энд. Энд чинь хуваараараа ээлжж онгодог байхгүй аптекуд. За. Тэгээд очихгүй шүний нэмэгдлээд илүү мөнгө үүсдэг байхгүй. Аа тэр бол. Тий. Тэр чи одоо яах вэ? Хүүхэд нь өвдөж байгаа юм чи тэрийг авч л таарна шүү дээ. Тий шүү дээ. Тий. Хэд ч гэсэн амаагүй тэгэл авч л таарна. Аа. Тэр хамгийн наазах нь л эсвэл хүүхэд өвдөд имлэг явлаа гэхэд чи оо унаа тэрэг сайхантай гэдэг энэ гадаа тарамбуу үлээгээд зогсоод мгиж байхгүй шүү дээ. Тий шууд такси хэрэл. Тий шууд такси хэрэл явах хэрэгтэй болно. Тэгээ ядж байгаа дайгүй бол хүүхдийн имлэг нь хол байна. Хол байх юм бол бас л их гарна. Тий шоо очичоо тэгээд үзүүлчээд буцаа таксид иж ирнэ. Тэр чи бас болж л байсан тохиолдол. Аа. Тий. Тэгэхээр бас зүгээр яг хүүхдтэй хүмүүст арай жоохон нөгөө нэг ганц би эсвэл бол залуу хүмүүс гэдэг юм бол юу гэх юм арай жоохон нөгөө нэг юу боломж нь багасаад идэх юм уу тэр хүмүүстэй харьцуулбал нөгөө хөрөмтлөл үүсгэх а гэхдээ бас хүүхдтэй мөртлөөсөө зөндөө сайхан хөрөмтлөл үүсгэх хүмүүс байгаа хэл та одоо тэгэд хайр уруулаа тийм ээ тийм хүмүүс бас их гоё гоё юугаа бичих واخа тий зээ За тэгвэл очрогийн сэдв ингээ ойлгомжтой хүмүүс мэ сайхан юугаар бит тэрийг нэг сайхан уншаад бид нар ч бас өөрсдөө сайхан мэдэж авъя те. Суралцъя те. Тэгээ. За энэ удаа төвшөө ямар сэдв хөндөмөр вэ? Юу яар асууж бас ярилцмаар байна нэг. Би одоо чамаа зочхоор сэдв гаргана та. Чамаг зочсны дараа зочондоо гэж хүлээгээд байна шүү дээ. А надад шууд эхлэе гэж байна. Тийх үү харин би өнөөдөр хамгийн сүүлд зочоё доо. За тийг. За. Нэг ийм болсон юм аа би яг өнгөрсөн 7 хоногт болсон юм аа яг нүүр тулсан юм аа та хоёртой ярилцаад. Тэгэд энэ тал дээр бас та хоёрын бодлыг бас сонсож байгаа улсуудын бодлыг бас сонсмор санагдлаа. За энд нэг миний нэг ганц орох дуртай номын сан байдгийн. Бүр онцолч. За. Энд бол Швед бол энэ дүүрэг За одоо Монголоор бол баг хороо хороо болгоно нэг нэг номын сантай байдаг. Бүр улсаасаа номын сон нь өөр улсынх. А тэгээд ингээд баг дүүрэг дүүрэгт шаху. А номын сангуудын
ингээ бүр яг байршуулад өгцөн байдгийн. Аа. А тэгээд тэнд нэг яг төвдөр байдаг нэг номын сан, их онцгой номын сан. Ер нь бол бүх номын сангууд нь ингээд юу л дээ? Адилхан л да. Дотор нь байгаа ном, за тэгээ категориуд нь ингээд юунууд нь одоо ингээд доторх дизайнууд нь хүртэл тэгээ яг хуу сүүл баригдж байгаанууд нь бол жоох орчин үеийн шийдэлтэй тий. Одоо ингээд сүүл шин дүүргүүдэд итэр баригдж байгаа номын сангууд нь итэр тийм байлээ. Тэг гоё байдаг, илүү тухтай. Тэгээ тэр төвдөр байдаг ягаад миний хонцгой юг татдаг вөхөр тэр төвийнх нь болохоор зөвхөн кино за ер нь урлагийнх нь зориулсан тийм төрөлцсөн номын сан байдаг хөөхгүй. Аа за. Бүр ингээд зөвхөн урлагийн салбарын номнууд бүх одоо DVD, дуунуу, CD медийн тэнд байдаг. Аха. Тэгээд тэр нь одоо культур хүсээ тэгээд одоо манайхаар бол одоо соёлын төв дээр байдаг. Яг тэрнийхэн тэндээ яг тийм юу номын сан байдаг юм. А тэгээд тэндийнх нь тэрний бас хажууд нь бас яг залгаа тийм нэг lab байдаг байхгүй юу? Одоо лаборатори гэх юм уу та. Тэнд нь болохоор ингээд 18-аас 25 насных нь л орно. Би бол үүдэнд нь ингээд шагаагаал харж байгаа байхгүй. Тэгээ нэг удаа би бүр ормоор санагдаад жоохон хүүхчүүд хуцаж мовцолж байгаа малгай дээр өмсөж байгаа орцсон. Тэгээ ер нь юу гэх юм бол гээд. Тэгээ тэр нь айгүй аттайх ингээд дотор нь ингээд бүх юм байгаа байхгүй. Юм ойж болно, зураг зурж болно. Өөрөө л юу хүсвэл тэнд хийх бүх юм цаанаас ингээд үнгүү. А тэгээ юмаа хийгээд баримлын шавар маавар бүх юмаа хийчихэд а тэгээд хийсэн юмаа хэрвээ ингээд гэрлүүгээ авч явъя гэвэл худалдаж авах. Тэгээд тэндээ үлдээдэг. А худалдаж авахгүй хүсэхгүй бол тэндээ үлдээдэг архивд нь. Тэгээд тэнд ингээд тестээ. Ямар ч мундаг хүүхдүүд хийсэн. Тэгээд тэнд чинь зөвхөн 18-аас 25 насных нь л ордог байхгүй. Аа. Бүр энийг бүр ийм жоохон хүүхдүүд хийсэн юм уу гэмээр лаглаг юмнууд хийсэн байдаг байхгүй. Аа. Аая зүгээр баг тэр нь хажуудаа ингээд баг мүзэн шиг болчихсон. Тэдний хийсэн юмнуудын үзмөрээр. Одоо тэгээд тэрийг нь хүссэн нь худалдаж авах юм уу? Аа хэрвээ тэнд одоо бас нэг 18 та ч юм уу эсвэл 20 та залуу нэг хүүхдийн одоо тэг бугуурч ч юм уу хийсэн юм гоё таалагдах юм бол энийг ингээ авья би ингээ авья гэх юм бол бас тэр тухайн ханшаар нь ямар орц орсон бай тэр юу орсон байна гэдгээс нь хамаараад тэр нь тооцоод тэрийг судалдаж авчлах юм тэр хүний хийсэн юм. А тэгтээ дийлэг нь бол тэндээ ингээд үзүр болоод үлдсэн байх юм бэл хувтас. За тэгэхэд энэ бол зүгээр ингээд бонус мэдээлэл нь. Одоо миний хамгийн гол юм нь юу ярих гэдэг юм бэ? За тэнд ингээд тэр чинь сая ингээд дотроо нэг засвар хийгээд тэгээ шинчлэгдээ засвар хийснийхэн дараа нь би бүр зорж очиж сая нэг зав гараад очисон багхгүй. Өнгөрсөн 7 хоногт. За тэгээд хөө ямар гоё ингээд нөгөө юунууд чинь бүр өшөө илүү гоё шинчлээд за тэгээ 2018 оны кино урлагтай холбоотой за тэгээ арт хөгжим мэдрэлтэй холбоотой 2018 оны номнуу шинээр нэмэгдчих. Одоо юу болгон дээр нь одоо ингээд категори дээр тэд чинь ингээд бүгдийг ингээд холиод тавьчихгүй шүү дээ. Ингээд киноных, тэ хөгжмийнх, балетийнх, театрынх эдрийг ингээд тусдаа тасагдуудтай. Тэд тэр 18 оны номуудыг ингээд үзэж явж байгаа. За нэг шин тасаг байна. За тэр нь юу вэ гэхээр одоо нэг юм нөгөө насан туршидтэд зориулсан. За тэгээд тэр нь болохоор өмнө нь бас байсан юм байл би тэрийг өмнө олж хараагүй юм бэл. Тэгээ энэ удаа их онцгой санагдаад тэгээ тэрний бас шинэ номнууд нэгээд би нөгөө 2018 оны тасагт ингээд 18 оны шинэ номнуудыг л харж явж байгаа. Ингээд тэр таск руу нэгээд ороод тэр нэг жохон булан байгаа байхгүй юу? Тэгээ тэр нь болохоор ингээд нөгөө насанд хүрэхэд за тэгээ тэнд нэг бас нэг сонирхолтой юм байна нөгөө Marvel ийм комик номнууд DC-ийн комик номнууд эдрэгэд ингээд хөрөөстэй байхгүй тэндээ суугаад уншиж болно нэг бол авч яваад уншиж болно. Өө тэр ихтэй амар сонирхолтой. Ямар гоё зурдаг те ямар гоё үйл явталтай. За яг тэрний залгаа ингээд бас ингэсэн чи яг тийм насанд хүрэхэд зориулсан тийм комик номны тасаг байна. Аа. За ёстой нүд орой дээрэ гарч ийнө би чи нөгөө дээр бид нар бас нэг ярьжсэн шүү дээ. Нөгөө баг багтаал нөгөө нэг ээж аав юу уншдаг сэтгүүлийг нууцаар уншдаг хардаг байсан эдэргээ. За тэнд бол утгаараа байна. Оо тэр нөгөө одоо нөгөө бэлгийн боловсрол олгох тал дээр хүүхэд яаж төрдгөө яаж хийдгүү те. За тэгээ дээрэс нь эмэгтэй эрэгтэй хоёр хүн одоо бэлгийн харьцаанд орвол ингэдэг гэх тэр зураг хөрөгтөө. Уу тэр зургийн ямар амар сайн зураач зураавэ. Уу миний бүр ингэ бүрст үнэхээр тэр тэгээ тэр эмэгтэй эрэгтэй хоёр хоорондоо танилцж байгаа тэр түүх тэр үйл явдлыг
харуулж байгаа эдэр нь бүр ингээ үнэхээр сонирхол татаа. За тэгээ дээрэс нь тийм хамгийн том юм нь юу вэ гэхээр энэ ижил хүүстнүүд, яахлаараа ижил хүүстэн бол тийм яахлаараа эрэгтэй эмэгтэй хүн бие биенийхээ яг ижил хүүсээ сонирхтын энэ бүх мэдээллийг энэ хүүхдийн юм комик хэлбэрээр ингээ ойлгуулад тэгээ энэний үр дагавар нь юу вэ? Хор хэрвээ энэ ингээ хор уршиг нь ийм байв. Энийг ингээ хараад ингэсэн чинь бүр ингээ үр өмнө нь хизээч харж байгаагүй юм боловсрлыг би тэндээс сая өнгөрсөн 7 хоногт амглаа. Нэгдүгээр. А хоёрдугаарт их юм бол би тэнд ингээд ангаагаад ном уушаад ингээд алмаараа тэр комик номнуудын зураг көргийн дэш нь доош нь харуулаа үзээд ингээд бичсэн чи. Яг нэг тийм шивэд нэг тийм 20 гаруй насны нэг 5 6 залуучууд орж ирээ. Тэр тасгаас ингээд бас ном итэр харж яснаа. Нөгөө ит чин за өөр тийшээ явъя. Юу наадхач жоох хүүхдүүд л үздэн штэ гэж хэлээд ингээд яваад өгч байгаа юм. Тэг би тийчээс юу ойлгосон гэхээр эдгэр бол яг энэ мэдээллийг бүр хаа байгаа жоохон нөгөө ёстой нөгөө нэг 10 хэдэн нас өсвөр насн дээрээ ингээд өгтлээ сургуультай балбуулаад энэ талаар мэдээлэл авчдаг учраас одоо эдгэр ингээд 20 гараад ингээд эдгэр насанд очихоор энэ бол жоохон хүүхдүүд уншдаг ном гэдэг тасаг болчихдгийг юм билээ тэдний хувьд бол. За тэгсэн чинь би ингээд эргэн тойрны ингээд арсж надтай хамт үзээ байж байгаа нь яах байхгүй нөгөө нэг 15 6-атай хүмүүс тийм дод би ингээ гацаад на нөгөө номнуудын үдцэн сууж байгаа байхгүй тий тэгсэн чи тэгээ тэнд яг нэг над чи ингээ хөгшин гарууд нэг өөр орны улсууд байгаа зүгээр сонирхоод ирж байгаа жуулчт ч гэдэг юм уу эсвэл энд амьдарч байгаа тий нэг өөр орны улсууд ингээ хараад ичих тэгээ шивэд эсэх юм бол дандаа тийм өсвөр насныхын хэдэр тэр номыг уншаад ингээ тэр чи ингээ нөгөө комик ном уншахаар ингээ бүр ингээ орчддаг ингээ ухаан жолоогоо алдчихдаг юм байл. Тэгэхээр энэ талын боловсролыг миний бодлоор бол ингээд биднийг баг байхад энэ талын боловсролыг маш сайн өгсөн бол одоо энэ нэг айхтар хүчингийн хэрэг гараад байгаа. Одоо энэ айхтар энэ жоох өсвөр насны хүмүүсийг одоо бүр жоохон байхад нь хүчндээ байгаа. Энэ миний бодлоор тодорхой хэмжээгээр бүр эрс буурах байсан болов гэсэн би тэр дүнэлтэнд хүрсэн шээ. Тэгэхээр бид нар энэ боловсролыг энэ талын имийг бүр маш сайн ингэж оруулж өгмөр юм шиг санагц. Тойрын хувьд энэ тал дээр юу гэж бодож байна? Төвшөө хариулах уу? За тэгье. За наа чи ингэсэн юм аа. Намаг 8 дугаар ингэж байх санагдах юм. Би чи Сэлэнг аймаг Сүхбаатар сумд 10 жил төгссөн шүү дээ. Би жоог Сэлэнгийн юм чи. Тэгээд нөхөн үрчхэн сургалтанд би сууж ирсэн. Сургагч багш болох гэж. За. Яг би оны санахгүй 7 өлөө 8 дугаар ингээд. Би тэгээд манай нөгөө ангийн нэг охинтой явж ирсэн. Тэгээд бид нэр хотод ирээд сургалтанд суугаад хотын бас дүүргүүдээс хүүхдүүд байж исэн. Тэгээд сургагч багш гэсэн сертификат авч байгаа байхгүй юу? Аа. Тэгэнгүүтээ Монголд юунд Сэлэнгэдээ буцаж очоод сургуулиудаар явж хичээл заадаг байсан. За. Би нөгөө нэг охинтойгоо зөв хоёлаа. Өөр ахад нэг хоёр охин байлоо. Би одоо яг такс сайн санахгүй байна. Манай нөгөө хэд сонсчихвэл биш ч юм уу тийм дүүн байсан гэх те юм яаж мэдвгүй. Тэгээд бид нэг юутай. Нэг юм мотор ийсе хиймэл бэлэг ирэхтэн те. За. Тэгээд бэлгэвч барьцсан. Тэгээд жирэмслэлтээс хамгаалах тухай ярьдаг байсан. Бэлгэвч яаж хэрэглэх талаар тайлбарлаж үзүүлдэг байсан. Бид нар чинь бүр сундуудаар хүртэл сургалтаар явсан шүү. 2-3 сундаар. Тэгээд тайлбарладаг байсан. Тэгээд жирэмслэлтээ сэргийлэх аргууд. Тэгээд дохоо сэргийлэх. Дох одоо гурван замаар халддаг. Нэг нь цусаар, нэг нь тариагаар, нэг нь бэлгийн замаар халддаг гэсэн. Одоо миний толгойд ийм л гурван юм санаанд ороод ирэв л та. Тэрийг тайлбарч тэгээд сургалт хийдэг байсан. Тэгэхээр энэ бол огт байгаагүй юм бол гэж хэлж бас чадхааргүй л байна. Гүү. Миний хэлэх гэдэг нь болохоор яг тэр нөгөө хүүхдийн дуртай юмар нь энийг ойлгуулах. Тий, зүгээр. Яг би тий. Тэгэхээр тэр үед нөгөө нэг хүлээж авдгаас нь тухайн л би ярих гэдэг юм л та.
Хэр хүлээж авах вэ? Бас гачи хүлээж авна шүү дээ тэр чинь. Аха. Мод нь нөгөө нэг бэлгэрхтэн гаргаад ирэхэл гохролтой байдал шүү дээ. Илгийн юм болно шүү дээ. Сүүлдээ би чи өөрөө ичээд тэрнээс болчиход. Тий, тэнд чинь айгүй бол охтууд мохтууд цууж байгаа шүү дээ. Аха. Тэгвэл нөгөө чи хараал ингээ шивнэлдэл инеж минийх биш зүгээр хурдхан нөгөөдгөө дуусгах чад гарах зүйл болж байгаа шүү дээ. Тий. Тийм байсий. Саяны тэр юуны төвшөгийг ярьсны хувьд бол бас тэгүүлэх гоё юм байна тийм ээ. Тий. Гэхдээ одоо бас яг тийм талаар зааж байгаа байхаа би тэгж бодод энэ одоо бол бас ирэх биш нэг тийм сургалт ордог харин хідэн настаас нэхэлж ордог байх гэсэн юм байна тийм ээ. Мэдээж орж байгаа бах. Хамгийн гол нь тэнчээс би нөгөө Монгол байхгүй юм нь юу вэ гэхээр нөгөө тэр комик номоор хүүхдүүд мэдээж одоо энэ 10 жилийн хүүхдүүд чинь комик ном энэ юу өдрий уншиж байгаа шүү дээ ингээд зурагтай ном. Гэхдээ тэрийг тэрэн дээр ямар гоё дэлгэрэнгүй ямар гоё зургийн зурж бүр ингээд том хүн хүртэл ингээд бүх ямар сони юм бэ гэмээр хүртэл юм байх. Тэгээд тэрний хажуугаар тэр ижил хүүстнүүдийн тэр яг тэр манайх тэр нөгөө ижил хүүстний яг өнөөдөр Монголд бол ижил хүүстний тэр гадуурхал бол амар өндөр түвшинд байгаа шүү дээ. Тэр тэрний талын боловсрол ерөөсө хүүхдүүдэд өгөөгүй улмаас тэр гадуурхал байгаа. Тэр чинь тэр энд тэр боловсролын бүр багаас нь ингээ өгч байгаа болохоор энд ерөөсө тэр гадуурхал гэдэг юм байхгүй аа. Харин эргээгээд тийм хэрвээ чи ижил хүүснээ мэдсэн бол ингэж урчлан сэргийлэх ёстой, ийм юмнууд ингэх ёстой гэдэг юмнуудын хүртэл ингээд яг тэр хүүхдийнх нь сонирхдаг юмаар хүчээр биш. Тэр тоглоомоор нь, тэр комик номоор нь, тэр видео хүүхэлдэгээр нь тэр үзүүлэлт ойлгуулдаг байх. Аа. Тэрийг л ажиглаж харсан. Аа. Тэгвэл бас зүгээр л юм байна. Яг тэгэж одоо өгөх юм бол бас хүүхдүүд багасаа их мэдлэг. Одоо миний ганц айдаг юм одоо энэ интернет гэдэг юмнаас л би их яадаг аах. Одоо сургуульд нь хэрвээ яг үнэхээр тэрийг маш сайн ингээд заавал одоо юу шиг тийм төвшөнд бол байхгүй шүү дээ. Шивэдэд шивэж чих юм уу те. А гэхдээ бас нэг сонирхолтой хэлбэр хүүхдүүд пупа гэдгүү те. Намаг би чинь 8 9 дугаар ангийн хүүхдүүд ордог байхчаал пупа гэж тэр үеч бол арахгүй л байх л да. Тэгэхэд одоо энэ нөгөө нэг интернетээр хүүхдүүд маш их буруу мэдээлэл авч явах магадлалтай байхгүй. Тийм тэгэхээр тэрийг их залруул тэрнээс урдчлан сэргийлэх бас арга хэмжээг авч тийм зүв зүйтэй хийж байвал бас зүгээр л юм байна тийм ээ. Хүүхдүүд яг тэр чинь тэрний тулд их том судалгаа хэрэгтэй байх болвол гэж бодогдож амжлаа л да. Тийм энэ чинь зөвхөн тэр бэлгийн боловсрол шинэ хар тамхины хэрэглээ энэ юуны өвчний хэрэглээ. Гэхдээ энэ миний ингээ бүгдийн тэр хүүхэлдэйн кино тэр комик номоор ингээ өгөх юм бол жист амар өндөр боловсрол өгч байгаа юм билээ шүү дээ. Аа. Тэгвэл хүүхдүүд заавал нөгөө нэг нь урд нь гараад нөгөө хэд нь суугаад эсвэл багш нь заагаад үл тоогоод мэдхи юм чинь гэдэг юм уу тэрнээс харсан юм чинь гэдэг юм уу тийм байдлаар байхгүй өөртөө сонирхож очиж үзээд авах бас боломжтой байна тийм ээ. Тийм. Үгүй. Өөртөө ухаа тайгаад. Тийм. Одоо шинэ тэр нөгөө ижил хүүсд хүмүүс ч одоо 10 жил мөлөөсөө мэдчих юм бол тэр чинь хинээс асууж чадахгүй шүү дээ. Үнтэйш. Тэр чинь айгүй тэгэл нэг нууцлаг байдалд орчих бүх юм нь тийм. Тийм. Тэгвэл эхлээд одоо бодвол хүн зүгээр байж байгаа л тийм болчих юм бол өөрийгөө хараа зүгтгч юм уу нэг тийм сэтгэл зүйн дарамт маранд үүсэх болов уу гэж бодогдлоо. Тэгэхээр одоо тийм бэлэн байж байгаа юм бол очоод тэнд очоод юм үзэж байгаа хинчил мэдэхгүй нь шүү дээ. Тэр юу үзэж байгаа тийм үстэ. Тэгэхээр тэр хүүхэд эндээс бас зүв мэдээлэл авах боломжтой л юм байна тийм ээ. Тийм маш зүв чиглүүлээд өгчөж байгаа байхгүй. Тийм өөртөө суугаад тийм байх юм бол тийм байна. Тэгэд ядаж бид нар өөртөө тэр гэтэ контент тэр номыг хийж чаддгүй маа гэхэд үгүй тэр бэлэн байгаа материалуудыг аль бие ёсоор наваад орчуулаа тий. Үгүй энийг ингээд гаргаад энэ хүүхдүүдэд ингээд өгчих юм бол одоо яг энэ доод үеэс эхлээл бид нар эхлэх ёстой байгаа хөөхгүй. Тэгэхэд дараа нь тэрийг ингээд монгол хэл дээр орчуулаа өгчих юм бол үгүй тэрийг уншсан аав ээжийн хүртэл ойлгоход аа ийм учиртай юм биш үү. Үгүй эдрий чи хөөх юм гадуурхаад ээж болохгүй юм бэ. Эдэр чи бас л айтлах хүү юм биш үү гэдэг юм ийм. Тэгэд энэ хар тамхины юу хэрэглээ яахлаараа донтолт болдгийн яахлаараа одоо яг энэ болдгийн энэ бүгд чинь ойлгочих юм бол энэ чинь жигшээ зэвүүцээ тэр хэрэглээд байгаа хүмүүсийн чинь ингээд юу яагаад шаардлагагүй болчихж байгаа хөөхгүй. Тийм бай. За. Очроо юу гэж бодож байна?
Дээр бас нэг энд нөгөө 17 8 жил амьдэрсэн нэг хоёр найз байгаад байдгийн. Тэр high school, my school дээр энд сураад төгссөн хоёр хүүхэд, багы Америкч хоёр, манай хоёр найз. Тэгээ бид нар бас дээр нэг ярьжсэн юм аа энэ Америк хүүхдүүдийн одоо энэ бэлгийн харьцаанд орох нас нь айгүй эрт юм аа 13 14-өөс орчих юм. Би хөгжлөө дагаа тэгдэг юм уу эсвэл одоо яадаг учиртай ингээ асуухгүй юу? Яг угаасаа тэр их хэлж байгаа нэгдүгээрт бол яаж ч биеийн хөгжилтэй угаасаа 13 14 тэ болоод ирэхэд бүх юм ингээд биеийн хөгжил нь болчдаг. Тэгээ хамгийн гол нь бас тэр хичээл дээр нь бол айгүй ордог гэдэг байгаа байхгүй юу? Тийм бэлгийн тийм боловсралтын талаар тийм хичээлүүд те. Заавал бэлгэвч хэрэглэх ёстой, инх ёстой, тех ёстой гэдэг ээж аавтайгаа бас их ярьдаг гэсэн. Манайхан ч нь бол ер нь бол манай би ч одоо нэгдүгээр сургуульд байсан. Манай ч ордог байсан л да, эрүүл мэнд зэрүүл мэнд гэж. Бид нар ч бас л айлхан дэгээл инээлдэл нэг нэгнийгээ шоолол ингээл ер нь хүлээж авахгүй шүү дээ тэр их чинь тийм ээ. Аа энд байдаг хүүхдүүд ер нь дээл нөө багасаа л ээж аавтайгаа хүртэл ярилцсан учраас нэг айх төр хүнд сэтгэв гэж авч үзтүүл юм шиг байгаа юм. Тэг хичээл дээр нь л их ордог юм шиг байна. Тэрнээсээ би бас манай гэрийн дор комикс номын дэлгүүр байдаг л да. Тийшээ орж би үзчихсэн л да. Гэтэ тийм юу үзэж байгаагүй. Аа. Тэгэхээр одоо энд бас яг ямар байдаг юм бол гэж гайхаа. Тэг бас манай тэр найз бас тэгчихсэн байхгүй юу. Өмнө Америк нөгөө порно сайтыг хордог байх үедээ одоо жоон хүүхд хүчээр хийлэхтэй. Эсвэл юм хүчингийн хэрэг маш их гардаг байсан. Тэгээ порно сайтыг одоо ингээд чөлөөтэй тавьснаас хойш ерөнхийдөө хүчингийн хэрэг байхгүй баг болж байгаа. Одоо бага насны хүүхдүүдийн хүчинтэй тиймэрхүү юм байхгүй болж байгаа гэж тэр хоёр бас яг хэлж ирсэн байхгүй юу? Аа. Тэ. Наа чи бас бодмор л юм байна тий? Тий. Тий. Манайх чи ингээд 20-од байгаа байхгүй юу? Айгүй 20-д. Тих тусмаа нөгөө эргээгээ тэрний үр дагаврууд нь яг 20 болно л доо. А дараа нь 20-сны үр дүн ямар гарч ийн? А 20-г сул тавьсны үр дүн ямар гарч ийн гэдэг тэр юмн дээр л анализ хийж цааш нь үргэлжлүүлмээр юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм. А тэгээд энэ цааны баг л хэрэгтэй болов. Тэгээд энэ яг одоо яг үнэндээ бол бидтриг бас яг ахлах ангид байхад л яг энэ боловсролын хичээл нэг жохон ордог байсан шүү дээ, тий. Биологи юу гэвэл тий. Тэгээд бид нар яг үнэндээ ингээд тэр чинь огт сонсдгүй хичээл үздэггүй байж гад гинт тийм хичээл үзэхэр чи тэрийг ойлгох биш. Би бинийгээ шоолох ч юм уу, би бинээс ичих ч юм уу тэр хичээл биш болдог байсан байхгүй яг үнэндээ болвол тийм биш тийм. А зүгээр тэр чинь нэг шоолоод өнгөрөх. А хэрвээ энэ ингээд бүр багаас нь ингээд яриад бүр багаас нь одоо тий одоо жишээ дунд ангиасан ч гэдэм үү ингээд анхнаас нь жоохон жоохноор ингээд комик ном хүүхэлдэйн киногоор ингээд явах юм бол яг ахлах ангид ороод яг энэ өсвөр насн дээр очиод ирэхээрээ яг жика эн чин боловсрал эн чин бэ штэ. Би энэ чи мэдэхгүй бол болохгүй юм бэ штэ. Яг тэдэн настайгаас эхлээд би бэлгийн харьцаанд орох ёстой юм байна. Ингээд яг би психологид гүйтдэг юм байна гэдэг юм. Яг боловсралаар толгоонд авч үлдэж чадчих байгаа байхгүй. Эднийх яг тэрийг ингээд бас судлаа гаргаад ирж байгаа. Хаанаас нь хэлэх үү гэдэг. Манайх ингээд гинт ингээд ёстой нөгөө зочооно гэдгээр зочоогоод ингээд оруулах юм. Тэр нь ингээд тоглоом шоглоом болгоод хүүхдтэд үлдсэн юм байхгүй. Тэгэл эргээгээд бас энэ дээр бас нэг юу юм бэ лээ. Аав ээжүүд нэг нөлөөлөх юм байна. Одоо жишээ нь ингээд нэг жоохон охин ч гэдэг юм уу, жоохон банд ч гэдэг юм уу, аав ээжтэйгээ ингээд эргээгээд ингээд яг энэ сэдвэр ингээд нэг жоохон сэдвүү гараа хөндөө ярихаар за яах гээд байгаа том үний юм ярих гээд маа. Би л одоо бас ингээд аав ээжтэйгээ ярихаас илүүтэйгээр найз нөхдөгөө л энэ мэдээллийг солилцож эндчнээс юм мэдэж авдаг гэсэн. Манай аав эс нэр энэ дээр болохоор хүүхдтэй болохоор наг яах гэж байгаа ч том үний юмар яах гэж байгаа. Яг үндэ бол тэр яг хамгийн чухал тэр сэдвийг зүгээр хүүхдтэйгээ чи яаж хийж байгаа өөрөө олж ав. Ингээ хайж байгаа бохоггүй цааш чаар бол. Чи аав ээж нь тэрийг ингээд маш зөв чиглүүлж өгч энэ дээр ингэдэж шүү. Бэлгэвч хэрэглэхгүй ингэх юм бол өвчин авах юм бол чи ийм ийм урд давхартай шүү. Маш сайн ярилцчихээж яахгүй болоод найз нөхдөөсөө босон болоогүй мэдээлэл аваад тэр чи ингээд хөшөө цаашаа ингээд муу урд давхарууд ингээд үргэлжилж байгаа байхгүй. Аа. Тэгээд энэ дээр холбогдуулаад хэлэхэд юу ямар юм байна да? Одоо энэ Монголд байгаа бидний үеийн залуучууд 30 хүрч байгаа, 20 гарсан юм уу тий 20 гарантай залуучууд бас сайхан сэтгэлээр бичүүлэх гоё юм байна. Одоо нөгөө нэг хүүхдүүдд нь ямар хичээл яаж орж ийн тийм ээ? Тий.
Тэгээд Аа өөрсдөө одоо эргээд хүүхдүүдтэйгээ энэ сэдвэр яаж харьцчих вэ? тийм бид нар яаж харьцчих вэ? Эсвэл бол бас бие биендээ зөвлөөх гоё юм байна. Тийм. Одоо яаж байвал зүг байх уу, гоё байх уу, хүүхдүүд их ойлгомжтой ингэж дотн төр талаар ярилцаж болох уу гэдэг талаар ч юм уу. Түлээс надад бол бас хэрэгтэй л юм байна тэгж явал. Тий. Тэгээ эргээгээд аав ээжүүд бид нар энэ тал дээр айгүй сайн зөв мэдээлэлтэй байх хэрэгтэй юм л. За өнөөдөр одоо очроогийн хүү, эсвэл төвшөөгийн хүү, тий? Өнөөдөр яг өсвөр нас руу одоо ингэж хар тамхи гэж юу юм бэ аава гэж асуувал өнөөдөр яг зөв мэдээлэл өгч чадчихна уу, тий? Тэгээ аава бэлгийн замын өвчин гэж яг ямар өвчин хилдэг юм бэ гэвэл бид нар яг зөв чиглүүлж чадчихна уу гэдэг дээр бид нар өөрөө өөрсдөө эхлээд бас асуух хэрэгтэй юм байна. Тий? Одоо мэдээлэл тэгэл асууж штэ одоо төвшөө гэсэн. Аа хар тамхи яг хэрэглэх нь би зөв юм уу буруу юм уу гэж асуувал одоо төвшөө тэр үед зочирдоод буруу зүрхээр хариулсан дээр үсгүй анханасаа энэ бэлтгэлтэй байх дээр хөлөгч хугац цохин дээр. Мэмри ширэг аль дээр ярьсан л та. Тий. Тэгэхээр энэ дэр бас аав ээжүүд бид тэр бас ярилцах хэрэгтэй юм биш. Өөрсдөө боловсруулах хэрэгтэй юм биш. Тэгин дэр. Би бас сандгийн баг бахтай ээж ирсэн. Ээжээ би хаанаас гарсан юм бэ та? Тэгсэн чи ээж гарсан гэж бодсон. Хүүсээр үхэс гэж. Тэр явцанаас гарна шүү дээ. Тэгээд одоо бас яг эргүүлээ хүүхдтэй тайлбарлая гэхээр би өөрөө тэгээд хүмүүжээд ичимхий тэгээ хүмүүжсэн учраас одоо хүүхдтэй тайлбарлахаар бас тэгэж л хэлэх юм багтаа л гэж одоо бодоод байна. Бас тэгэхээр би миний өөр юм бас боловсрал бас. Гэхдээ тэгэхээр дараа нь эргээгээд бас тэрний чинь үр дагавар бас гардаг юм байл лээ шүү. Одоо жишээ нь тэр тусмаа энд байгаа хүүхдүүд идэрч яг тэгэд идэрч ингээ бүгдийн мэдж аав ээжээсээ асуугаад тэгээ би миний хүүхд хүүснээсээ гарсан гэдэг. Тэгтэл нөгөө чинь найз нөхдөр очоод би ээж байгаа хүүснээс гарсан гэж яриахаараа за жик насан туршихаа өнгөнд орж байгаа юм да. Тэгээд дараа наав ээжтэй худлаа ярьсан болоо тэр нэ хайцан дээр ингээд нэг тиймэрхүү юм бэдэх юм байл лээ шүү. Тэгэхээр ямар нэг юм дээр яг үнэнгийн хэлж анханаас нь ойлгуулж зум мэдээ яаж тайлбарлах уу гэдэг байна л да. Айтахан зөв тайлбарлах юм бол ярьж болохгүй зүйл гэж бас байхгүй л байна л да. Тийм. Би бол тэгэл үннээр нь хэлчихдэг шүү дээ юу. Аа. Энэ үнэн л зүгээр шиг тэгээд хизээний зүйлээс шүү. Би бол тэгж бодоод үди ясаа хүүхдээ ер нь бас их нас багтна гэж байдгүй юм шиг байна. Хүний яаж тайлбарлах л чухал юм шиг байна. Тийм. Тэр чинь нөгөө нэг бүр жоохон хүүхдээ сайн ойлгож мойлохгүй ч юм уу тэ зүгээр сониуч асууж ивэл бас нэг тэрэнд нь тааруулаад нэг айтайхан хариулчих бас болов болох юм шиг санагдаад тийм. Аа. Тэгээд тэгэхээр бас бидний мэдхгүй юм хүүхэд мэдчихдэг шүү дээ. Тий. Тий. Бид нар бол тэгэл заавал нэг хүүхэд миний хүүхэд болохоор л одоо би л нэг ингээл яан л гэж одоо тиймэрхүү байдалтай байх бас тийм юм шиг санагдаад л ийм бас нэг аяа эсвэл адилах мэдээлэл солилцчихэд те манай хүмүүс юм одоо эсвэл анги манг дээрээс ч юм уу ном омноос унссан сонин гач мэдхгүй юм бол их л хэлж өгдөг шүү дээ. Аа. Өөрөө сонирхолч тэр дэгдэг энэ ингэдэг гэдэг. Тий. Уу. Аа нэг ийм л юм ярихыг хүссэн. Тэгээ энэчнээс бас хүмүүс маань ойлгоод өөртөө үзэл бодлыг хэлэх хэрэгтэй баха. Тэг хамгийн чухал юм нь хүүхдүүдээс илүү эргээгээд хүүхдүүдэд зүгээр тайлбарлах аав ээжүүд бид өнөөдөр тэ өсвөр насны 80-аад оны одоо бидний л үе ирж штэ тэ бид нар өнөөдөр яг энэ сэдв тал дээр бид нар өөрсдөө бэлэн үү тэ хүүхдүүдээ өөрснөө бас анхаарах хэрэгтэй тэ өөрснөөс анхаарах хэрэгтэй цаг ирсэн бэ шүү гэдэг юм ийм анзаарч авсан одоо өнөөдөр их яг өнөөдөр хар тамхины хэрэглээг ингээд одоо ингээд бас л ярих л Монголд ороод ирсэн учраас бас л бид нар зөв тайлбарлахгүй л болохгүй болчиход байгаа байхгүй юу? Тийм байна да. За. Энийг л ярихыг хүссэн. За. За. За очроорго орох уу? Дөвшөөрөгө орох уу яах вэ? Тэгээд дөвшөөрөгө орох юм байсан уу? Баггүй надад нэмжэл юм байхгүй. Очроо байгаа юу? Баггүй. За. За. За би өнөөдөр нэг ийм юм л асуумаар санагдаад ирсэн. Одоо жишээ нь ихэнх хүмүүс ч юм уу тэгж ярьж байна л да. Орчин үеийн хүүхдүүд ном уншихаа больцсон гэж. Ярьж байгааг зөндөө харлаа, бичиж байгааг зөндөө харлаа. А гэсэн чинь орчин үеийн хүүхдүүд нь ингэж битсэн бах юм. За. Битсэн байна. Эсвэл хэлж гин. Интернет гэж юм байна. Бид нар интернетээс хүссэн мэдээлэл авч чадчихна.
Тэгээд харахад ер нь хүн заавал ном ууш халтгүй. Одоо шинэ интернетээс авч болж юм. А номны тухай ярьдаг подкастнууд байна тий. Маш олон хэлбэр байна л да. Аудио хэлбэрээр, видео хэлбэрээр ч юм уу. Тийм байхад яагаад заавал ном унших хэрэгтэй юм гэж байна? Тэгээ миний асуух зүйл асуулт бол ер нь ном унших хэрэгтэй юу? Яг ийм цаг үед шүү дээ. Одоо ийм техник технологи одоо өндөр хөгжиж байгаа цаг үед гэсэн үг шүү дээ. Та хоёр нэг бодлоо хэлээч. Ном унших хэрэгтэй болов уу? Эсвэл яг үнэхээр залуучуудын яриад байгаа шиг одоо энэ онлайн ертөнцөөс бүх мэдээллийг бүх номны тухай эсвэл номд байхгүй зүйлсийн талаар ч юм уу хүмүүсийн мэдээлэл хангалттай авч чадаад ном үнэхээр хэрэггүй болсон байна уу? Энэ талаар нэг санал бодлоо хуваалцаач ээ. За очроогоос хэлэхгүй. За хүнэлтэнд их ном уншдагаар төвшөөс хэлмээр байгаа юм да. Тэгтээ яах вэ гээд. Би ч очроогоос их ном уншдаггүй. Очроо чи мондог уншдаг. Би одоо ушаа байсан гэдэг. Би бодготой хүүхдүүдэд гэх юм бол бид нар яг ном уншаад бид нар мэдлэг мэдээллийг бол яг номноос авчиж болоод байгаа юм. Гэхдээ би зүгээр мэдлэг мэдээлэл авахаасаа илүүтэйгээр би ном уншихаар яадаг вэ гэхээр би илүү их төсөөлөн боддтой юм шиг байгаа юм. Одоо яг нөгөө одоо жишээлбэл нөгөө кинон дээр гардаг нэг сцен одоо яг л одоо нэг ногоон зүйлэг цэнхэр тэнгэр ус гэлтэй яг ингээд өгцөн өгөгдлийг би хараад яг тэрүүгээр нь хүлээж авдаг. Харин номон дээр болохоор ингээд зүйлээд битсэн учраас би яг өөр өөрийнхөө төсөөллөөр тэр газрыг бий болгодог тэгтэй. Тэгэхээр хүүхдүүд ном яг хүүхдүүд одоо манай их нар ч хүүдэд зөндөө ном уншиж өгдөг л дээ англиарч тэр монголоорч тэр. Тэгээд яг зүгээр яагаад тэгж уншиж өгөөд байгаа юм гэхээр тэр хүүхдийнхээ төсөөлөн бодох чадварыг бий болгоод байгаа юм боловч бодоод байгаа байхгүй. Манай хүү тэрийг төсөөлөн бодно, мөрөөдн тэ. Тэгээ саяхан үртэл ийм одоо нэг ийм луутай нэг ийм ном байдаг байхгүй юу? Манай их нар уншиж өгөөд байгаа англи хэл дээр хар луутай ш улаан луутай юм билээ. Тэгэл тэрийг уншаад нөгөөх нь ингээл өндөглж мөндөглөл ингээл боол юм болоод тэгээ байжгаад дараа нь ихэнх бид хоёр би дараа нь би явжгаад юу яадаг юм нэг машинаасаа нэг өндөг болдог байхгүй зүгээр нэг юм мотон жоохон томхон өндөг болдгийг тэгээд би хүүдээ аваачиад өгөхгүй юмаа гэд энэ юу юм гэхээр би санамсргүй луугийн өндөг өйлчихгүй юу. Тэгсэн чинь яг л нөгөө тэр хүүхдийн яг нөгөө ихтгэмтгий байдал майдал бүр яг л нөгөө тэрийг л уугийн өндөг гэдээ бүр ингээд төсөөлцөн тийм яг л нөгөө ном дээр гардаг шиг төсөөлцөн. Тэгээ байж байгаа сүүл ихнэр бид тэр дэлгүүр явжсэн чи ихнэр хэлээд хараа нэг юм яг нөгөө үлгэр дээр гардаг улаан луунаа нь хоёлын нэг авчийн өндөг нь харагдсан гэж хэлжээ. Тэгээ дотроос нь луу гараад ирсэн гэж хэлжээ гэв. Тэгээ за тгийгээ. Тэгээ би тэр аваачаад нөгөө лог ин аваачид өгч байгаа хөх өндөг нь хагараад одоо ингээ лоо гараад ирлээ гэсэн чинь нөгөө хөч яг л нөгөө төсөөллөөр яг л нөгөө мөрөөдлөөр 100% бодит байдлаар нь хүлээж авч байгаа байхгүй. Тэгэл би яг тэгэл бодч л байсан. Ер нь бол ном уншиж өгөх нь ер нь бол тэр хүүхдийн төсөөлөн бодох чадварыг л маш сайн бий болгож чаддаг юм байна л гэж. Тийм ээ. Тэг яг тэр хүүхд чинь мундаг төсөөлөн бодох чадвартай байх юм бол том болоод тэр чинь юмиг илүү одоо өргөн өнцгөр харах тий, бүр цаатахын харах ч юм уу, эсвэл зөте төсөөлж бодоод аа юм олон талаас нь бодох чадвартай болдго юм болов уу гэж би зүгээр бодож юм л доо. Тий. Тэгэхээр одоо унших хэрэгтэй л баг та. Онлайн ертөнцийн талаар юу гэж бодож чинь? Тэндээс мэдээлэл авсан эсвэл ном уншсан хоёрын аль нь илүү зүв байж болохоор байна? Ойлгомжтой номер 1 л ном л да. Онлайн бол яг бай зүгээр мэдээл хоос мэдээл авах шүү. Яг үнийг хэлэхэд бид нэ онлайнаас мэдлэг бол авахгүй байгаа шүү. Зүгээр нэг хоос мэдээл л те. А яг одоо бүр интернет хөгжцсэн энэ Америкчүү, Европчууд бол яалтчгүй нөгөө онлайнаар сургалт эдгээр аваад одоо онлайн их сургууль өртлүүд нээгдсэн. Тэгээд тэндээсээ мэдлэг авдаг. Яг бидний хэрэглээний төвшөнд бол бид нар мэдлэг бол авч чадах. Зүгээр нэг хоос мэдээл. Тэгэл одоо нөгөө саяхан үртэл нэг юу яасан нэг Newsig MH нь одоо манай Монголын баг хамгийн том сайтуудын нэг шүү дээ. Тэрэн дээр хүртэл нөгөө Катарт 60 хэдэн биш хэдүүлээ 50 хэдэн хэм болоод машины
юунууд хайлж байна гэдэг. Тэгээд тэр доотлын комментийг уусан чинь тэгж байгаа байхгүй юу? Иш мина манай монголчууд минь дээр ямар ч физикийн боловсрал алга тий. Нарны нарны нөгөө юунд туяанд ямар ч юу хайлдаггүй юм аа гэдгсэн чинь манайд чинь бүгдээр авч хэрлээ л да катарчууд шатаж өгч чинь гэдэг. Тэгээд тэр бол зүгээр л нэг худлаа мэдээлэл байгаа байхгүй тий. Чи мэдлэг биш шүү дээ. Тэгэхээр энэ бол номыг нэгдүгээрт хоёрт бол яг хуу тодорхой хэмжээнд сошиал интернет байх хэрэгтэй гэж бодож байна л да. Аа. Тий. За. За надад очрог болцсон нөхөө. Би дуу болцсон. Аа за. Болцсон болцсон. За би очрогийн яг ярьсан дээрээс эхлэе гэж бодож байна. За юу вэ гэхэлэр онлайн болвол би бол очроотой яг онлайны тал дээр бол арай өөр боталтай. За учир нь юу гэхээр онлайн өөрө энэ одоо хүссэн үсээгүй одоо ингээ он цаг хугацаа өнгөрөх тусам одоо бидний амьдралд нөлөөлөх нөлөө нь улам томсоол юм. За тэр дундаа бол бидний одоо хайртай өрөө хүүхдүүдийн үе дээр очих юм бол энэ нөлөө бол баг амьдралынхаа 100% болж магадгүй байна. Тэ. А бидний хувьд бол бидний амьдрал энэ онлайн ертөнц бол нэг 50-60% та 70% та болоод тэгээ бид бол дуусах байх гэж одоо тийм амьдралын нөлөө тийм. За тэгэхээр одоо энэ нөгөө сүүлийн үеийн энэ хүүхдүүд энэ одоо нэг зэт үе гэдэг байгаа шүү дээ. Тийм. Одоо за тэгээ одоо миний хүүхдийн үе ямар үе болж хувирах юм. Тэгэхээр энэ хүүхдүүд энэ онлайн ертөнц энэ онлайнаас мэдээлэл авах авсан мэдээллээ мэдлэг болгох энэ тал энэ баримжааг л маш сайн энэ боловсрлыг л маш сайн суулгаж өгөхгүй бол энэ өөрөө маш том алдаануудыг гаргахад амьдрал дээр бүдэрхэд айгүй их нөлөө үзүүлэх болчихоо байгаа байхгүй. Тэр онлайны тэр олон мэдээллээс яг алийн зөв мэдээлэл үү, алийн буруу мэдээлэл үү гэдэг тэр боловсрлыг одоо бид нар сургуульд нь ч гэдэг юм уу эцэг эхчүүд бид нар өөрсдөө энэ нь айгүй сайн хүүхдүүдэд зөв чиглүүлж өгөх хэрэгтэй. Одоо бүр анхнаас нь эхлээд минийхүү онлайн дээр ийм буруу мэдээлэл явдаг. А энэ мэдээллийг зөв мэдээлэл олоод авсан цагт энийг яаж өөрийн мэдлэг болгох вэ гэдэг тал дээр ингэж боловсруулнаа гэдэг юм бас зааж өгөх хэрэгтэй юм шиг санагдсан. За ном унших хувь дээр бол яг өндөө бол бидтрий бол мэдээлэлээр бид нар бол яг мэдээлэлээр бол ёстой бол ганцхан номноос цаадыг хөөх юм болсон болов киноноос те интернетээс лавч өөрсдийнхөө уурыг тахиад цэмгэлдэг гэсэн үеийн хүүхдүүд шүү дээ. Одоо бол энэ хүүхдүүдийг бид нар яг өөрсдийнхөө үе шигэ та нар номноос мэдээлэл ав та нар номноос ингэвэл арай л утгагүй юм шиг надад санагдсан. Яг гэдэг хөл идэр чинь номноос илүү энэ онлайн ертөнцөөс бидтрийн номноос авдаг байсан мэдээлэлээс илүү их мэдээллийг бүр бидтрийн баг наснаас илүү баг насадтай байхтай илүү авч байгаа байхгүй юу? Аа. Тийм. Аа, ном унших үед ном унших хэрэгтэйгийн хувьд бол хэрэгтэй. Аа, хэрэгтэйгийн гол учир шалтгааныг бол сая манай очроо мань хэллээ. Хүүхдийн тэр дүрслэн харах, ургуулсан бодох, сэтгэн бодох чадварыг ном өөр амар сайн сайжруулдаг. Энэ өөрөө. Хүний тархинд жүрөөсөн юм гурван имэл юм хурд ингээл эргэдэд идэг гэж одоо миний уншижсэн одоо заалгаж исэн юм дотор л яваад байгаа байхгүй. Хүний тархинд дүрслэн харах, сэтгэн бодох, а тэгээд ургуулсан бодолт. Эхлээд энийг юу хөгжүүлдэг вэ гэхээр ном л хөгжүүлдэг. А энэ хамгийн одоо яг эрчимтэй хөгждөг үе нь юун дээр вэ гэхээр яг бидтрийн энэ бүр юм жоохон байх. Одоо яг очрогийн хүүхдийн насан дээр дөнгөж ухаан орж байгаа энэ насан дээр энэ ургуулсан бодолт нь илүү их хөгжиж, за тэгээд ургуулсан бодолтоос нөгөө хөгт чинь тэрнээс ингээ янз бүрийн юм сэтгэж олж цааш өшөө ургуулсан бодож за ургуулж ботсон юм аа нөгөө хөт чинь дүрстлэн харж энэ тархины хөгжлийг ингээд өшөө илүү сайн ингээд за тэгээ энэ мэдээллүүд энэ боловсрлыг ингээд энэ дадал зуршлыг ингээд тархиндаа маш сайн хийгээд сурцсан хүүхэд эргээгээ тэр онлайнаас эргээгээ тэр том том шинжлэх ухааны номнуудыг уншихад ямар ч төвөггүйхэн ойлгодог ямар ч анализ хийхэд хялбархан болоод ирж байгаа байхгүй тэгэхээр энэ тархины энэ гурван энэ юмыг юу аягүй сайн хөгжүүлдэг вэ гэхээр үлгэрийн ном амар сайн хөгжүүлдэг гэж хэллээ. Тэгээ энэ хүүхдийг баг байхад нь үлгэр уншиж өг, үлгэр ярьж өг гэдэг чинь ерөөсөө л тэр юм бэл. Тэгэхээр энэ миний бодлоор бол хүүхдэд номыг бол яг тэр өсвөр үед нь жоохон байхад нь
хүүхдүүд аав ээж нь маш сайн ном уншиж өгч, үлгэр тэр дундаа үлгэр сайн уншиж өгч, тэр ургуулсан бодол, дүрслэн харалт, сэтгэн бодох чадвар хин маш сайн хөгжүүлсэн хойноо өсвөр наст нь үйд нь тэрийг ингээд заавал ном уншаа, чи тэр номыг заавал уншсан байх хэвээр, чи Монтекристог үнийг заавал уншсан байх хэвээр, чи усан дагуур 20 мянган бэр айсныг заавал уншсан байх хэвээр, шахах шаардлагагүй болчихж байгаа. Тэгээ тэр хүмүүс чинь өөрсдөө хүсэх юм бол уншина, а хүсэх юм бол подкастаар сонсдог ч юм уу, өөрсдөө ингээд одоо бүр тэр номноосөө илүү тэр номон дээр юу гардгүү, энэ ном юу хэлэх гээд байгаа, ямар шинжлэх ухааны үндсэн дээр энэ номыг бичсэн, энэ анализүүд нь тэр номноосөө илүү сонирхолтой болчиход шин. Тэгэхээр тэр номыг унш гэж хэлэх нь аюу бүдүүлэгч юм шиг санагдаад шин. Одоо энэ лаглаг нөгөө нэг Дюмагийн бичсэн нөгөө нэг лаглаг нөгөө классик зохиолуудыг чинь ингээд одоо ингээд лаглаг подкастуудаар лаглаг хүмүүсийн тэр анализ энэ амьдрал яг юу хэрэгтэй, энэ яг түүхий юуг өгүүлэх гээд ингэсэн гэдэг тэр подкаст анализуудын уншчин гучин өөр номноосоо илүү амар хүнд юм өгөөд байгаа байхгүй. Тэр би бол тэр номноос илүү эхлээд тэдний сонсчод дараа нь тэр номыг үзчих юм уу тэгжил зөвлөж хэлмээр санагддаг. Тэгэхээр бол энэ тал дээр л бид нэр ирээдүгээ бүр алсан харах юм бол энэ тал дээр л үр хөвгдүүдээ өөрсдийгөө бас бэлтгэх ёстой юм шиг байна. За товчхондоо бол нэг юм байна да. Тэг бид тест сайн нэр нь анализ гэдэг дээр тэгж одоо тань л да. Яг мундаг гэж болно л да. Гэхдээ тэр бол анализ хийж байгаа хүний л харах үндсгийг л харуулна гэсэн үг шүү дээ. Тий. Тэгвэл тийч дахиад нэг өөр нөгөө хүүхдч одоо за жишээ нь Монтекристо гүн дээр авъя л да. Нэг хүн одоо жишээ нэг одоо Майк гэдэг хүн өөрийнхөө тэр номыг усээ үзэл бодлынхаа анализ хийсэн. Тэгвэл тэрийг уншсан нэг хүүхэд бас өөрийн гэсэн үзэл бодолтойгоо Майкийн өөрийнх нь хараагүй юм Майк харсан байж болно шүү дээ. Тийм шүү дээ. А тэгээ Майк та бас санал нэгдэхгүй байж болно шүү дээ. Ичин ингээд тэр номыг ингээд хоёр өөр өнцгөөс хараад дахиад тэр ургуулсан бодох, сэтгэн бодох тий дүрслэн харах юм чинь дахиад тэр хүүхдийн тархинд ингээд яг өндөө бол тархины л юу хөгжүүлээд байгаа байхгүй. Цаа тутах нь бол тэр чи тэр номыг хоёр өөр өнцгөөс харах болцоо олдоод байгаа. Тийм бай. Тийм багаас надад бол тэгдэм. Би бол одоо нэг кино үздэг ч юм уу, нэг ном уншчаад тэрийг өөр хүн юу гэж шүүмжилсэн бэ? Шүүмжүүдийн унших, тэр анализийн их би амар туртаа шин. Тэрийг харах. Тэгэхээр миний хараагүй тэр хүн харчихаар оо би энэ ямар амар хараав. Нэрээ тийм юм биш тэгээд. Чи тухайн үедээ ингээд гүйлгүүлгээл харсан юмнууд чинь тэр зарим бүр ингээд өөр өөр мэрэгчлээ. Одоо жишээ нь эмч хүн номыг нэг өөр өнцгөөс уншин, жүжигч хүн нэг өөр өнцгөөс уншин, тэ жолооч хүн нэг өөр өнцгөөс уншин. Тэгээд тэд нар хоорондоо ярих юм бол шал өөр өөр юм ярих байхгүй. Тэр номны уг нь бол нэг л ном яриад байгаа шүү дээ. Тэ? Тийм шүү. Тийм байна да. Тааринаа саний ярьсныг сонсоод юрнус санал нийлэх юмнууд байж лээ л да. Тэгээ би хүн ер нь ном уншиж ном уншин гэдэг чинь ном уншиж сурамж гэдэг юм уу тий. Энэ ч бас зүгээр л нэг уншигээр унш болохгүй л байх гэж бодож байна л да. Ном уншиж чаддаг чаддгүй хүмүүс гэж байна шин. Нэг суугаад номоо яг айтайхан ингээд дотор нь ороод бүгдийг нь ойлгоод ингээд нэг суугаа уншдаг хүн байна. Эсвэл зүгээр би унших хэрэгтэй байвал барьж тавиад яваад идэх хүн биш тий. Тэгээ нэг өдөр нэг нүүр уншичаал тэр үнэхээр сонирхолгүй бол тэрийг заавал тэгж өөрийгөө зовоож явах хэрэг байхгүй шүү дээ. Унахгүй л байх хэрэгтэй. Тий. А тэрний тэрнээс гадна а тэгээ энэгээр юу хэлэх гээд юм бөхөр би ном бас хүнийг их суулгаж сургадаг юм болов уу ном унших. Аа. Доктортой суулгаж тий зүгээр ганцхан уншаад тэндээс нөө мэдлэг авах гэхээсээ илүү. А тэгээд онлайн ертөнцөөс одоо жишээ нь бүх мэдээлэл авчжээ, ном хэрэггүй гэж ярьж гин гэсэн шүү дээ. Аа. Гэхдээ энэ шиг одоо онлайн ертөнд хөгжиж байгаа учраас ном буцаад өөрөө цахим хэлбэрт орж гин. Аа. Аудио хэлбэрт орж гин. Аа, гэхдээ ном бол яг энийг харахаар ном бас хэрэггүй зүгээр ганцхан цахимаас мэдээлэл авна гэдэг ойлголт бас арай үгүй юм шиг байна. Нөгөө нэг ном орчин үеийнх нь нөгөө ирээдүгөө дагаад хүмүүстэй хүрхийн тул цахим болж байна. Одоо шинэ зөвхөн ном уншдаг тийм юм шиг юмнууд биш тийм нэг таб гэдэг үл юу гэдэг лээ одоо таблет шиг гэх үү?
Тий, таблетууд байгаа. Тэр Тийм, ном уншдаг тийм. усуудад зориулж гаргаж байгаа тий. Зөвхөн ном уншдаг тэрэн дээрээ. Одоо энд ч гэсэн зөндөл нь шүү дээ. Эндхийн номны цаасан номны худалдаа, цаасан ном гэж ярих одоо тэгжил ярина да. Цаасан номны худалдаа битүүл байж шүү дээ тэнд. Энд тэр маш их ном уншдаг шүү дээ. Хүүхэд байгаа сайхуулаад. Тэгэд үнэхээр хэрэггүй байсан бол энд чи одоо цахим хөгжлөө гэхэд яг үүнд одоо манайхаас арай жоох эрт гарсан болохоор илүү хурдан байгаа шүү дээ эдний хөгжил бол. Тэгэд номыг хэрэггүй зөвхөн онлайнаар мэдээлэл авнал гэл ингээл үнэхээр болж ийн гэсэн бол эдэр бас тийм байдалтай байх ба гэтэл эдэр чи онлайнаар номоо уншаад байж шүү дээ. Номоо сонсоод бас тий. Тэ номоо уншаад байж ин сонсоод бас байж л байгаа бох. Одоо би яг сонсдгийг нь сайн мэдэхгүй л байна. Байж л байгаа л да мэдээж тэр чи хийдэг тийм подкастуу тий. Гүүгл энэ зөвхөн номнуудын уншсан бүр тусдаа маш олон амар аппууд биш. Тийм үү? Тий, тэгэл тэр номыг сонсъё гээл тэгэхэд нөгөө тэр номоо худалдаач юм уу зарим нь үнгүй байдаг. Тэгэл номын цаанаас нь яг нэг тийм өгүүлэгч уншаал явчихдаг. Аа тэгээ тэр чи их цаана ингээ гоё ай майн ингээ дивсэхэр өшөө илүү сонирхолтой болж молоо. Аа тэгэхээр би бол хүн номноос мэдээлэл авдаг гэдэгт бол өөрөө итгэдэг. Аа ном хүний оюун ухааныг сайжруулдаг гэдэгт итгэдэг. Аа хүний нөгөө нэг тэрнээс хамгийн чухал юм нь хүний өөрийн үзэж туулаагүй амьдралыг хүнд их ойлголт гэж байна. Бодит явдлын номнууд ба шүү дээ хүний амьдрал. Одоо ном бол ямар ч ном байсан ямар нэгэн үйл явдлын талаар үйлдэг шүү дээ. Тэгэхээр хүнд нөгөө нэг их гоё тийм юу гаргаж ирд юм шиг санагддээ надад. Тэгм тэрийг цааш нь сэтгэн бодох тийм боломжийг тэндээс бас нөгөө нэг харах өнцөг гаргаж ирдэг. Юмыг харах, юмд хандах, хандлах тий. Одоо бид нар ганцхан чон гэдэг амьтныг хүний амнаас олдороо мэдчихэ да гэтэл чоны тухай бичдэг хүний номыг уншихад тэр чинь ингээд яг тэрж уншаад нөгөө чоны үүрэн дотор байгаа юм шиг санагддаг шин. Хэвчээд чон норж ирэвэл ингээд бид нар яг ингээд тийшээ шилжээл ингээд нөгөө нэг шилждэг гэдэг шиг нэг орон зайгаар нэг тэрэн шиг яг тэгэл номдоо ороод ингээд хүний нөгөө нэг сэтгэл их бас нөлөөлдөг юм шиг над санагдаад байдаг байхгүй. Ном их уншдаг хүн их хурдан сэтгэдэг байж магадгүй гэж би боддгийн. Миний зүгээр бодлоо л доо. Би яг нөгөө өөрөө ингэж амар их уншаад хурдан сэтгэдэг идэв болохоор сайн мэдэхгүй. Зүгээр би тэгж бодоод байдгийн. Тийм хүмүүс нөгөө нэг их хурдтай. Тэгэл нөгөө нэг олон талын мэдлэгтэй учраас шийдвэр гаргах төвшин дээр тэр хүмүүс бас их сайн нөлөөлдөг байж магадгүй. Ганцхан номноос нөгөө нэг бүх олон талын маш олон мэдлэг авахгүй шүү дээ. Гэхдээ л интернетээс зүгээр элдвшүүдийн яг үнэн худлаа мэддэхгүй тийм мэдээлэл авч яхаар ном дээрээс одоо хүний болсон амьдралаас ч байдг юм уу те шинжлэх ухааны үндсэлтэй номнууд маш их байдаг шүү дээ. Тийм шинжлэх ухааны ном сонирхдаг хүн л хэд чинь тэрийг бичсэн хүн тэр хүнээс өчнөө төвшин илүү хүн бичсэн байгаа шүү дээ. Тэргээр эрдмийн зэрэг хамгаалцсан эсвэл дэлхийн нийтэд хүлэн зөвшөөрөгдсөн хүн байж байгаа байхгүй юу? Тийм, тэр хүний нөгөө нэг нээсэн ололт амжилтын бүгд одоо бүх хүн яадаг хүлэн зөвшөөрсөн. А гэхдээ төрлийн үнэн биш ч гэсэн бас тэр бол нэгэн даацтай л байна гэж би бодож байна. Тийм болохоор зүгээр яг хуу аль аль нь бас нэг буруутгах бас арга байхгүй тийм ээ. Цаг үеийн юм байгаа учраас залуучууд тэгж хэлж байгаа бох. А гэхдээ бас нөгөө нэг интернетийн мэдээлэл гэдэг юм би ерөөсөө байнга л энийг хэлмээрээд байгаа байхгүй. Маш сайн эхлэлж үзчих хэрэгтэй. Яг одоо үндэ Монгол төр цахимд явж байгаа мэдээллүүд бол хэцүү шүү. Тэр хүнд мэдлэг болохоор ч юм уу өгөөж өгөхөр биш тэр чинь зүгээр ямар нэгэн байдлаар л ашиг сонирхлын тийм юмнууд дандаа. Нэг тийм сенсац дэгдээдэг. Одоо тэр шинэ дэлхийн сүрүүлээ гэрээ аваад чүдэн цаа аваад ийшээ гараа гэж гэсэн чинь чүдэн золтхоо болцсон шиг лөө. Тэ Монгол ганцхан үлдэн шүдэн золтгоо болт гэсэн чинь шүдэн золтгоо болцсон нөгөө шүдэн заваад хөтө гарах гэсэн чи гэр олцоод идэг гихмичлээ ийм сенсацууд ингээл хүн нэр уншихад инээдтэй хүн дромжилж байгаа юм шиг олооч эн чинь нөгөө талаараа нөгөө нэг том бизнес юу байхгүй д но одоо маркетинг гэдэг юм уу юу гэдэг яг би оновчтой үг нь хэлж чадахгүй магадгүй нөгөө нэг бизнес ийм том юу л байдаг байх л гэж би бодоод байдгийн
одоо тэр хүмүүсийн нөгөө нэг сурчлагач юм уу? Одоо хоёр ижилхэн үйлдвэрлэл хийдэг компани нэгийг ангиж мууг нь гаргаж ир тавих юм бол тэр чинь их тунаал нөгөөдхөөс нь хүмүүс авдаг л болно шүү дээ. Гэх мэтлэн тийм болохоор бас нэг яг заавал худалдан төрч шилтэй ер нь ямар нэгэн байдлаар ямар нэгэн мэдээлэл тус юм нь онлайн мэдээлэлд их болгоомжтой хандж явах хэрэгтэй гэж би бодоод байгаа. Нэг их суулчаас биш хэрвээ ямар нэгэн юм талаар туйлын одоо үн зөв гэсэн ойлголттой болъё ч юм уу те өөрөө зүгээр хэрвээ тэгж бодчихвэл туйлын үн ч гэж байхгүй байх л та зүгээр тэгэх юм бол ганцхан их суулчаас биш 2 3 их суулчаас мэдээлэл авч ингэж хооронд нь харьцуулж анализ хийж явах хэрэгтэй хүн гэж шүүн тунгааж явах хэрэгтэй шүү дээ. Яг үнэн байна уу худлаа байна уу те жишээ нь Монголд ийм мэдээлэл гарсан байна. Окей, одоо тэр юуны талаа. За Америкт нэг одоо юу гэж хүн бодчихж гэдэг юм уу? Тэргээ тавьсан байлаа. Тэхин болвол одоо тэр чинь хүн өнөхөр хүсэх юм болвол Америкийн сайтн дээрээ сайж болно шүү дээ. Тэсвэл Google дэж болно шүү дээ англи хэл дээр. Тэнд хүн буудсан байна уу? Буудаагүй байна уу? Тэ мэ? Наадхан зүгээр яг заавал буудсан шүү шил дээ. Ер нь зүгээр. Тийм л юм санаанд ороод ирлээ сая. Тэгэхээр ер нь бас аль аль талд нь болгоомжтой амтж явах хэрэгтэй юм шиг санагдтий надад. А тэгээд би номыг бол яг цаас хэлбэр нь өөрчлөгдсөн ч гэсэн номыг бол өөрийг нь хайж болохгүй л гэж би тийм бодолтой л доо өөрийн бодол бол хэлбэр нь одоо орчин үеэд хагаад мэдээж эн чинь бас бизнес явагдаж байгаа учраас сайжирж өөрчлөгдөж тарах бах. А гэхдээ номыг бол хайж болохгүй гэдэгтээ би бол яг тэр тал зогсдог хүн байна. Тий. Ном бол мэдээж хэрэгтэй. А тэгээд энэ дээр би бас нэмээд хэлэхэд а одоо нөгөө нэг ном унш чадахгүй ингээм ном уншихаар нэг гэд нэг юу яагаад гэдэг болсууд бас байд дөрөв төвшө хэлсэн штэ нэг ингээд нэг яал бодгоо зөв өнөөдөр л нэг хоёр хуудас тав хуудас унших хэвээр тэгээд байгаа яг тийм үе дээр яваа хүмүүс зүгээр номоо амттай болгож унших өөрийнхөө нэг аргыг хилчүүл яах вэ зүгээр үү хилч наатаа чи би эсвэл сурах тэр нь юу их би ингээд өгөхгүй би ингээд нэг ном хэрвээ ингээд уншаад хилцсэн бол би нөгөө тодруулагч яд нь штэ. Тий. Тодруулагч бариад унших айгуу дуртай. Аа. Тэгээд яг тэн дээр гарсан гой өгүүлбэрч гэдэг юм уу? Яг өөрт ингээд ойлгоцсон юм аа ингээд тунгаасан юм аа ингээд тодруулчихдаг байхгүй. Ингээд бүр ингээд дээр зураад. Аа. Тэгээд дараа нь ингээд нөгөө тодруулсан эсгүүдэд ингээд уншихаар мангар кайфтай. Яг тодруулсан өгүүлбэрүүдэд ч гэдэг юм уу? Тодруулсан эсгүүдэд уншаад дараа тэр номоо уншаад дууснаахаа дараа ч юм уу те. Чи эргээгээд ингээд би яг юундэр бод. Тэнгүүч яг тухайн үед аа би яг тийм бодож исэн штэ гэдэг ингээд тиймнүүд энэ нь илүү надад амттай санагдаад идэх юм аа. Тэгэхээр энэ аргыг бас нэг хэрэгжилж үзээрэй л гэж бас зөвлөхөр энэ зөвлөгөө олгож хэлэх. Тэ наа чи бас их гоё арга юм шиг байна. Манай өвөө эрдми хүн байсан байхгүй. Аха. Миний өвөө тэгээд их тэгж уншдаг хүн байсан. Уншсан номнууд нь дандаа улаан ярив. Улаан балаар нөгөө нэг мөрүүдэд дарцсан. Би их сургуульд байхдаа яг нэг удаа нэг өвөөг байхгүйд нь сонирхоод үзчихсэн номын. Ааха. Тэгсэн чинь тэр яг дандаа тийм хэрэгтэй хэсгүүд интгэсэн байт юм билээ. Эсвэл болвол чухал анхаарах юмнуудыг ном уншиж байгаа дарталт нь улаан балаар нэг өгүүлбэр доогуур зурнгуут асуултын тэмдэг мэддэг хүртэл тавьсан байдаг шүү дээ. Тийм байдаг гэсэн. Миний хувьд бол би одоо ном дээр ирээш мэрэж бол бас жоохон дургуул идэв өөрөө. Надад бол тэгж уншвал амар кайфтай байдаг. А дүлгүүн нь болохоор нөгөө юм жижиг гэн нөгөө наадаг цаас идэв штэ. Тэдрийг наачдаг. Яг өөрийнхөө гой дуртай. Завсран тий. Тий, завсран наагаад. Ахаа. Тий, дүлгүүн нь болохоор бас ингээд номон дээр бас ингээд нэг зураадах нэг дуртай биш. Гэтэ дүлгүүн нь бол харандаагаар яг хэрэгтэй юмудаа зурдаг. Гэтэ наагаад явчихдаг. Тэгэ дүлгүүн нөгөө ингээд уншсан номыг дууссны харахаар ингээд хөө хажуу талтай ингээд баах нэг цаас наац. Тэгээ манай ээж бас их ном уншдаг. Тэгээд намайг бас ном уншихэд үгсээр хагаад ном уншиж ер нь сургаж исэн байхгүй. Тэгээд бас яг ингээд би бас хэрэгтэй юм аа ингээд тэмдэглэх гэхээр ээж юурээсээ ном дээр юм бичүүлдэг. Тэгээд бид нар нөгөө уншаад явж байхдаа нэг дуусгаад нэг юугаа нугалдгийг штэ хуудсан. Тий. Тэрийг хүртэл ингээд эсэргүүцдэг. Битгий ном нуглаад битгий юм дээр юм бичээдээ гэдэг. Тэгээ яадаг гэсэн чинь яг хуу номын хавчөөрөө өгч байгаа юм. Тэгээд надад нэг тэмдэглэлийн дэвтэр өгчсөн байхгүй юу? Аа, номын тэмдэглэл хийгээд. Тэгээд ерөөсөө чи наатан дээр
Тэг би яаж нэг ой тогтолт их муу та баг багтай нөгөө жоохон муу сурдаг гэсэн нэг хэлэхгүй шүлэг мүлэг юурээс чэйжилж байгааг болохоор чэйж айгуу муу та уншин номоо матчаад байдаг гэсэн баггүй энэ чи юу гэж гарлаа. Тэг чи зүгээр л наад номон дээр гарч байгаа өөртөө ямар гоё хэсэг вэ гэсэн болгоноо чи бичээд хэрвээ чи бичих юм бол наа чин ингээд чиний цээжинд ингээд одоо үлддэг те. Тийм учраас чи ингээд энэ тэмдэглэлийн дэвтэр дээр чи бичгээд. Тэгээ би ингээд унсан номныхоо тэмдэглэлийг дандаа ингээд бичдэг байхгүй. Тэг хүмүүс бол яг тэмдэглэл өчгөр ингээд амар гоё бичдэг юм байлээ л те. Миний бодлоор бол ийм тийм энэ ингэсэн байна гэдэг дандаа өөрийнхөө бодлыг оруулдаг. Би болохоор зүгээр л нөгөө ном дээр ямар гоё хэсэг вэ гэсэн юм бол хуул бичдэг байсан баг. Тэгэхээр бас ингээд чэйжилчдэг бичсэн юм чинь те. Өөрийнхөө гараа. Тэр тодруулагчаар нэг тодруулж нэг уншиж үзээрэй. Төвшөө бол чадахгүй юм шиг байна. Ном заварт болчихлаа гэх юм. Би өөрөө тэгж уншихгүй л те. Одоо яриад бит нэг хар сүшиг бишрэл бишрэл гэх тэрэнд одоо бараг л итгэцээ. За номон дээр ингэх юм бол одоо юу яа нэг. Би бас чаддгүй. Анх ээж яг тгээ сургацсан болохоор ерөөсөө ном нугалж чадахгүй. Юу баслаж ерөөсөө чаддгүй те. Би ч нэг оюутан байхаасаа эхлээл нөгөө бид нар чи нөгөө зохиол дээр ингээд нөгөө ажиллаж ийн гэх хэ тэр зохиол хийчихсэн нэг ирээ мэрэм болгод нь штэ. Тэгээ тэр нөгөө ном ингээд юу уншихаар ингээд зохиол мохиол уншихаар ингээд нэг цаавал их тодруулж тэмдэг нэг тэмдэглэгээ хийчихэж ингээд нэг карт хийх. Бүр сурцсан юм шиг байна. Сургуулаасаа сурчиж штэ тий. Тий. Тэгээ нөгөө зохиол задлаж ном үлэмж болмоор юм байна. Гай ном өгч болмоор юм байна тий. Яаж өгмөр юм байна. Уншаад буцаагаад дэгээгөө уучлаарай. Тий. Тэг би бол энэ чинь миний л би л уншиж хэрэгжилж байгаа л хэрэгэлүүл хэрэгэлсэн шиг гээл ёстой нэг сайн тэмдэглэж авах юмудаа аваад тодруулах юмудаа тодруулаад яв. Тэгтээс хүнээс ном зээлж авахар тийм урамтай номнууд байдаг шүү дээ. Оос тиймэрээ амсгай. Ямар ч хууч юм. Тэгээ сайнхан гарсан ном багх юм зүгээрстэй. Бүх хууц нь алтарцсан тийм урамтай ч юм шиг нүр. Тэгээ нэг ном удаа яхаа нэг зөөлөрчдөг шүү дээ хууц нь тийм. Оо нэг ингэдэг нэг гой санагдав. За за тэгээ өнөөдрийнхөө подкастаа яг өндөрлөх үү. Тэгэл яриа л өв сайхан яриа л ахаар. Яриа л. Тэгээ тэгээ. Тэгээ дараагийн одоо тэр нөө сонсогчд маань бас их даалгавартай боллоо тийм ээ. Харин тэглээ. Тэндээ даа. Санаа оноогоо сайхан хуваалцаад хэдүүлээ. Тэр бүр ингээд дугаарлж ирж байгаад бичдэг улсуудад бол бүр спешиал баярлалаа гэж хэлмээр байна. Бүр тэр аим. Тэ яг үнэ. Тэ тэ. Бүр за төвшөөгийн гаргасан санаан дээр би ингэж бодож гин. Австрийн төвшөөгийн санаан дээр би ингэж гин. Очроогийн санаан дээр ингэж гин гэд бүр цаг гаргаад тэгж бичсэн улсуудад маш их баярлагдаг шүү. Тэ. Одоо юм сүүл рүүгээс тэгж бичиж байгаа хүмүүс айгүй их болж байна тий. Тэ. Оо YouTube-ээр дүр юм. За за ингээд дууссан. Тэгээ тэгээ. Сонсны нэгээр бичнэ тий. Тий, тий. За за ингээд дараагийн подкастаар бүгдээрээ уулзцгаая. Энэ подкаст ингээд өндөрлөё. За баярлалаа. За баяр та. За баяр та.